За урдуур суудлууд олон байна. Тэгэхээр урагшаа ирж суугаарай. Түр хамтдаа залбирцгаая. Бид нарыг хайрладаг энэрэнгүй Бурхан Аава. Бурхан танаас холдон гэм нүглийн дунд амьдарч байсан биднийг Бурханы уур хилэн шүүлтийг авах ёстой хүмүүс байсан ч бид бүхнийг өрөвддөг тэр агуу хайраараа эзэн Есүс бидний авах ёстой байсан шүүлт хараалыг өмнөөс маань авч өгөж өгөн урсгасан үнэт цусаараа бидний гэм нүглийг мөнхөд угааж өгч дахиж шүүлт ба хараалыг авахааргүй болгон хийсэн ямар ч гавьяа байхгүй байхад бид бүхнийг аварч өгөн Бурханы ариун хүүхэд болгож мөнхийн Бурханы улсад орох ерөөлт найдварыг өгсөн тэр бүхий л нэгүсэл тань талархаж байна. Өнгөрсөн 7 хоногийн турш бид бүхэн хамтдаа үгийг сурах явцад энэ удаа шинээр Бурханы үгийг сонсож аврагдан олон хүмүүсийг энэ удаа оролцуулсанд талархаж байна. Бурхан энэ цагт ч ихсэн бид бүхэнтэй хамт байж энд цугласан байгаа бидний хүн тус бүрийг ажиглан харж энэрэнгүй мутнараараа бид нарыг түшин тулж байдаг гэдэгт итгэн талархаж байна. Бидэнд илүү бэлхэм нэгүсэл ба ань үнний үгээр биднийг илүү шинжлэн ариун болгож өгч бид нар Бурханы хүүхдийнхээ хувьд ичиг зүйлгүйгээр амьдрахаар тусалж мөн эргэн тойронд байгаа хүмүүстэй Бурханы тэр агуу хайр нэгүсэл юу вэ гэдгийг ухааруулж чадахтан та туслаарай. Энэ цагт оролцож чадаагүй байгаа манай ахын дүүс нар өвчтөй байгаа хүмүүст эрүүл мэндийг та хурдан сэргээж өгч сэтгэлээрээ сул дорой мөн сорилтонд унсан хүмүүс байгаа бол хүний үртэй эзэнтэй хамт байж тохирсон нэгүслийг болгон нэгэнч бүдэрч унахгүй байлгаарай. Орон даяар байгаа манай чуулган, дэлхийд байгаа олон чуулганууд хүнд хэцүү нөхцөл байдлаа итгэлээ сайхан сайн мэдээг тарааж байгаа бүхий л ахын дүүс нарт Бурхан та бэлхэм нэгүсэл ба ариун сүнсний хүч чадлаараа хамт байж эзний сайн мэдээг илүү зоригтойгоор тунхаглан олон сүнснүүдийг Бурхан тань руу удирдах аврагдуулсан тэр Бурхан таны үйлсийг гүйцэтгэж чадхад туслаарай. Цаг үе болгонд бидэнд хэрэгтэй үгийг өгч явах замыг минь зааж өгдөг Бурхан минь энэ цагт ч гэсэн Бурхан таны бидэнд илчлэхийг хүссэн Бурханы үг ба бид нар руу хандсан Бурханы ариун хүсэл юу вэ гэдгийг илүү ухаан ойлгоход туслаарай. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Yes,
За Библийн Иохан 1-р бүлгээс олж уншийе. Иохан 1-р бүлэг. Иохан 1-ийн 12, 13 дугаар ишлэлийг хамтдаа нэг удаа уншийе. Харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэгчдэд тэрээр Бурхны хүүхэд болох эрхийг өглөө. Тэд цусаар биш, махбодийн хүслээрч биш, хүний хүслээрч биш, харин Бурхнаар төржээ. Өнгөрсөн 1-7 хоногийн турш өдөргөр хамтдаа цуглаад хичээнгүлэн Библиэсээ сурсан. Энэ удаа ч гэсэн олон хүмүүс оролцлоо. Үгийг сонсох явцдаа Бурхны төлөлгөө нууцыг мэдээ зогсохгүй, агуу Бурхны нэгүсэл ба хайрыг ухаарч авралын бадалгааг олж авсан хүмүүс олон байгаа болов гэж бодож байна. Еврэ 2:3 дээр ийм агуу авралыг үл хайхраад хэрхэн зүхтах вүлээ? Хүн гим нүгэлтэд сүрдэг юм биш. Бурхан биднийг аврахыг хүсдэг. Эзнээ гим нүгэлтэй байсан ч хэнийг ч мөхөөсөө гэлгүй аврагдахыг хүсдэг. Тэр Бурханы нэгүсэл энэ авралыг үл хайхардаг учраас Бурханы шүүлтээс хүн булдах аргагүй гэж хэлсэн байдаг. Үл хайхарна гэдэг чинь анхаарал хандуулахгүй байна гэсэн. Өөр хэлдэ өрөвдөлтөй юмар боддгоо гэсэн. Энэ ертөнцид яавал илүү сайн амьдрах вэ? Хэдэн төгрөг илүү нэмж олохын төлөө өөрөөс ахуулаад шөнө хүртэл тэгж зовж зүдэрч хөдөлмөрлөж амьдарч байгаагаа мэдээж хэрэг гэж боддог. Өөрөө бурхантай зөв харилцаа болж мөнх цаг хугацаанд амьдрахыг хүсэлгүй, түүнд цаг гаргалгүй, Бурханы үгийг мэдлгүй, энэ агуу авралыг өчүүхэн зүйл гэж бодож байгаа бол энэ буруутсан хэрэг биш гэж юу? Гэтэл энэ удаа игнээс нь ахуулаад дуусах хүртэл олон хүмүүс тасралтгүй оролцож үгийг сонсон Бурханы нэгүслийг бадтай ухаарч аврагдж байгаа дэрхийг нь харцгаалаа. Нэг хүн аврагдах юм бол Бурхан болон түүний тэнгэр элчнэр их баяр хөөр болдгоо гэсэн. Тэгэхээр энэ удаа олон хүмүүс хамтдаа аврагдсан учраас Бурхан ихээр баярлсан гэдэгт итгэж байна. Бурхан баярлж байгаа учраас бид хүн ч гэсэн хамтдаа баярладаг юм. За тэгээд төрүүлж аврагдсан хүн болон өөрийнх нь аврал агуу үнэтэй байсан шиг бас бусад хүмүүсийн сүнс аврагдж байгаа энэ ажил жигсэн өөрт нь эрхэм үнцэнтэйгээр тооцох нь ойлгомжтой хэрэг юм. Тэгэхээр аврагдсан хүн болоо өөрийнхөө гэр бүлээр зогсохгүй хамаатан садан айл хөрш найз нөхөд өөрийнхөө авсан энэхүү Бурханы гайхалтай нэгүслийг тунхаглаад аврагдуулах гэж тэгж зүтгэж хөдөлмөрлөж амьдрах нь ойлгомжтой хэрэг юм. За төрүүлж аврагдсан хүмүүсийн чин сэтгэлийн залбирал ба тэр хөдөлмөр золиослол байхгүйсэн бол магад шинээр хүн аврагдах зүйл жигсэн гарахгүй болов гэж бодож байна. Ингэхлээр төрүүлж аврагдсан хүмүүсийн залбирал хөдөлмөр байсанд талархаж байна. Мөн энэ удаа шинээр оролцож Бурханы нэгүслийг ухааран аврагдаж өнөөдөр эзний өдрийн үгэнд хамт оролцож байгаа бүхий л хүмүүст Бурханы нэгүсэл талархан та бүхнийг Бурханы нэрээр угтан авч та бүхнийг хараад баяртай байна. Аврагдлаа гэдэг нь нэг Бурхан аавтай, нэг ахан дүүснэр Бурханы гэр бүлийнхэн болж байгаа. Эфес 2:19 дээрээс харуул тэм бол дээр заашид гадныхан болон ирмэл хүн бус харин ариун хүмүүсийн адил нутгийн иргэд бөгөөд Бурханы гэр бүлийнх юм аа гэсэн байдаг.
За хэсэг хугацааны дараа Деважинд очиод хамтдаа амьдрах хүмүүс юм. Бид нарыг аварсан зорилго бол энэ ертөнцийн дээр яавал илүү сайхан идэж ууж урт удаан амьдруулах вэ гэдгийн зорилготой биш. Бид бүхэн мөнхийн бурхны улс гим нүгэл зүсэн бүрийн худал хуурмаг байдаггүй. Бурхан шиг ариун мөнхийн алдарт тийм ертөнц бурхны улсыг бидэнд өв болгож өгөхийн тулд бид бүхэн бурхантай хамт мөнхөд амьдрахын тулд бид бүхнийг аварсан учраас энэ ертөнц бол хэсэгхэн хугацааны дараа өнгөрөн одох зүйл юм. Хэсэгхэн хугацааны дараа бид бүхнийг аварсан эзэнтэй уулзаж тэр үед бурхантай нүрээ харж бурханыг харж үйлчлэнэ гэсэн. За тэгээд тэнд мөнхөд бурхантай хамт алдрыг эдлэн амьдрах болно. Деважинд очиод хамт амьдрах хүмүүс энэ газар дээр жигсэн хамтдаа амьдрах хэрэгтэй үстэй. Тийм учраас аврагдсан ариун итгэгч нараа эзэн бид нарыг хайрласны адил бид бие биенээ хайрлаж үгэн дотор нөхөрлөн нэг сэтгэлтэй болж одоо хамтдаа амьдарч байгаа нь энэ нь итгэлийн амьдрал юм аа. Тийм учраас 1-р Коринт 1:9-дээс харуулсан өөрийнхөө бидний эзэн Есүс Христийн нөхөрлөл та нарыг дуудсан бурхан итгэмжит юм аа. За бид бүхнийг энэ ертөнц гим нүглээс дуудаад аварч өгөн. За түүний дараа хийсэн зүйл нь бидний эзэн Есүс Христийн нөхөрлөлд дуудсан. Бид нарыг аварсан нөхөрлөлд дуудсан бурхан юм аа. Нөхөрлөл гэдэг нь англиар fellowship гэсэн. Сэтгэлээрээ нэг болоод бие биендээ туслалж, бие биенийг хайрлаж төшин тулдаг зүйлийг хэлдэг байна. За түүнийг чуулган гэж хэлдэг. Чуулган гэж хэлж байгаа нь грек хэлээр ecclesia буюу тусгаарлагдсан сүрэг гэсэн утгатай. За аврагдсны дараа энэ ертөнцөөс тусгаарлагдсан тийм цуглаан сүрэг Деважин руу явахын тулд одоо бурхны алдрын төлөө амьдарч байгаа хүмүүс юм. Аврагдсан хүмүүс энэ ертөнцид амьдарч байгаа ч энэ ертөнцийн хүмүүс биш. Харин бурхан бид нарыг энэ ертөнцөөс дуудан тусгаарлагдсан сүрэг юм. Тэгэхээр үүнийг ариун итгэгч гэдэг байгаа нь энэ ертөнцөөс тусгаарлагдсан хүмүүсийг хэлж байна. Тэгэхээр бид энэ дотроо байх ёстой. Хүн төрхийн бол төрүүлж өгсөн аав, ээж, эгч, ах гэдэг гэр бүлийнхэн хайр халамжинд байнга өдөр бүрээр өсдөг үстэй. Түүнтэй адилхан бид бүхэн аврагсны дараа бурхан эцэгтэй бидэнтэй хамт байдаг ариун сүнс мөн бас аврагдсан итгэгч ахын дүүс нартайгаа хамт бурхны улс руу орох хүртэл нөхрөлдөг. Энэ дотор бид бүхний итгэл улмал өсөж аврагдах үед бол хөргөлд гимтнэр аврагдсан бол харин бурхны хүүхдийн хувьд одоо өдөр бүрээр өсөж нялх хүүхэд бол бага багтаа өөрийнхөө ичмээр байгааг ч мэдэхгүй юм далдлаач мэдэхгүй далдлахаач мэдэхгүй ямар ч хамаагүй юм түүж идэл гүлэг нохотой хамт байх юм бол тэндээ хамтдаа шээж байгаад ингэж байна. Харин жоохон л өсөх юм бол түүнээс тустай болчдөг. Аврагсны дараа шууд яаж амьдрах ёстойгоо ялгаж харахад хэцүү бах. Гэхдээ эндээсээ жаахан өсвөл энэ ертөнцийн хүмүүсээс аврагдсан итгэгч хүмүүс бүрэн тусгаарлагддаг юм. Өөрөө ирэхгүй. Тэгээд тодорхой хэмжээнд итгэл өсөх юм бол Христ итгэж хүнийхээ хувьд энэ ертөнцийн ичмэр зүйлсийг хаяад одоо бурхны хүүхдийн хувьд зөв зохистойгоор өдөр бүр өсч ингээд бурхныг баярлуулж тэгээд хараахан аврагдаж чадаагүй байгаа эргэн тойрныхоо хүмүүст өөрт нь өгсөн бурхны агуу хайр нэгүслийг бас тунхагладаг. Бурхны хүүхдийн хуваар гим нүглээс улам холдож сайжлаад гим хийхгүй амьдарч болдог. Заавал гим хийх ёстой гэж юу? Өснө гэж хэлээд байгаа нь энэ миний эртний зан чанард нурж надад Христийн шин зан чанар төлөвшөж байгаа юм. Тэгэхээр үүнийг хойштой улам сурах ёстой. Бид бүхний цуглаад хийх ёстой ажил гэвэл энэ үгийг суралцах явдал юм. Бидэнд өгсөн нэгүслийг Библиэс сурж явж явах явцад бидний авралын нэгүсэл ямар агуу вэ гэдгийг улам л ойлгодог.
Юу гэхээр жишээлбэл ямар үнэтэй бэлгийг авсан хэрнээ түүнийг үнцнийг мэдэхгүй байгаа бэлгийг авсантай адилхан юм. Энэний үнцийн хэр эрхэм үнэтэй вэ? Тэгэхээр бид бүхэн аврагдсан жигсэн энэ аврал ямар эрхэм үнэтэй вэ? Бурхны хайрыг ухаарсан ч тэр Бурхны хайрын өндөр гүнзгийг ойлгох болтугай гэсэн байдаг. Тэгэхээр аврагдсан Христ итгэгч нарын нөхөрлөл дотор үнийг улам илүү ухаардаг байна. Ухаарах чинээгээр талархал баяр хөөр бэлгэж энэ баяр хөөр бид бүхний итгэлийн амьдралд маш их эрч хүч болдог байна. Тийм учраас энэ Библийг ооштой улам илүү сурч байх хэрэгтэй. За ургамал амьтан энэ амьд байгаа юм бүхэн өсөж үржиж байдаг. Үр жим сургуулдаг. Тэгвэл ямар ч зүйлийг идэхгүй, тэтгэгдэхгүй, тэгж өсөж ургадаг юм гэж байхгүй. Тэгэхээр шимдэж элийг өгөх хэрэгтэй, услах хэрэгтэй, нарны гэрлийг авах хэрэгтэй. Тийм ээ? Ургамал амьтан бүгд л тийм. Тэгэхээр аврагдсан хүмүүс Бурханаас өөрсдөө хэрэгтэй бүх зүйлийг тэтгэгдэж авах хэрэгтэй. Үүнийг яаж авах вэ гэхлээр өөрөө хичээнгүлэн ганцаараа залбираад л Библийг сурах хэрэгтэй гэсэн бид бүхэн хамтдаа цуглаад үгийг суралцах явцад Бурхны бэлхэм нэгүслийг ухаардаг. Тэгэхээр хамтдаа цуглаад нөхөрлөд үгнээ сураад бие биенээ хайрлаад сайн мэдээ дараах ажилд хүчээ нэгтгэнэ гэдэг чинь ямар чухал гэж ганцаараа хүн итгэлээр амьдрч чадахгүй. Нэлэх хүүхэд ганцаараа бол төрөхч боломжгүй, өсөхч боломжгүй үстэй. Итгэлийн амьдрал гэсэн түүнтэй адилхан. Амьддаг гэсэн харах юм бол дөрөнгүүтэй л өөрийг нь дөрүүлсэн их мал сүүгөөж тэгж хамгаалуулдаг шүү дээ. За аратан амтан өөрийнх нь аминд аюул занал хийсэн ч их нь хамгаалаад байж идэг шүү дээ. Тэгээ ганцаараа биш чинь сүргээр явдаг шүү дээ. За бид нэр амьдтын ертөнцийг харах юм бол үхэр сүрэг ч юм уу энэ сүрэг байх юм бол тэр сүрэг дотроо сул дороо нэлхуудаа оруулцгаад тэгээ хүрээлээд байж явах юм бол аратан амтан хурж чаддаг. Тэгэхээр энэ сүргээс холдчих юм бол бүгд аратан амтанд бариулж идүүлнэ. Тэгэхээр зулцгаанч ч гэсэн ялгаагүй том амтж гисэн сүргээс тасрах юм бол бариулдаг шүү дээ. Тэгэхээр бид бүхэн аврагдсан хүмүүсийн сүрэг. Тэгэхээр Иохан 10:16 дээрээс харуул юдэчүүдээс аврагдсан хүмүүс, хариу үндэснүүдээс аврагдсан хүмүүсийг ингээд нэг кончинтай нэг конийн сүрэг болно гэсэн. Тэгэхээр энэ бүгдээрээ Бурхны гэр бүлийнхэн нэг л ахын дүүс нар. Тэгээд бидний сайн хончин Есүс нэг хончинтой нэг хонин сүрэг болж байна. Тэгэхээр хончныхаа удирдамж, хамгааламж, захирамжинд байх ёстой. За энэ бол аврагсны дараа ухаарах ёстой хамгийн чухал зүйл байна. Үүнийг мэдэхгүй байх юм бол аврагдлаа гэсэн ч итгэлээр амьдарч чаддаггүй. Итгэлийнхаа амьдралаар зөв амьдарч чадахгүй байх юм бол өөрийнхөө авсан авралдаа хүртэл хүн эргэлздэг. Яагаад би аврагдчихад ийм байгаа юм болоо гэд. Тийм учраас аврагдсан хүн болон загас уснасаа салаад амьдарч чадахгүй адил энэ сүргээс тасраад амьдрах боломжгүй юм. За нэлэх хүүхэд бүхий л хүмүүс өөрийнх нь хараад л ажиглаад байх юм бол дуртай байгаад л тийм юм идүүлэх гээл тэгсэн чинь нөгөө нэлэх хүүхэд үүндээ залгахчихсан дандаа л ямар ядаргаатай юм өгөх юм гээл тэгсэндээ шүн дөлөөр гэрээсээ гараа явчлаа гэж үгүй мөлхөө. Тэгвэл өнгөрч явсан нөхө зулгаан нэзтэй. Тэгээ зарим хүмүүс тийм энэ хүүхэд яахлаараа ганцаараа нөмөлхөө явж идэг юм бэ гэж харах юм бол өнч хүүхдүүдийн газар авчирчих ч юм болов. Ингээд баларын шүү дээ. Гэр бүлээсээ салаа явчих юм бол өнчин золог хүүхэд болохтай адил бид нарын сүргээсээ тасарчих юм бол үнэхээр аимшигтай зүйл болно. Тийм учраас аврагсны дараа хамгийн дөрөнд хийх ёстой зүйл гэвэл шууд л холбоотой байх хэрэгтэй. Хүмүүсээ ганцаараа аврагдсан биш, дөрвөлж аврагдсан хүмүүсийн тусламжаар бид нарыг аврагдсан. Тэглэр хойштой итгэлээрээ өсөж сурах ёстой зүйлсүүд эндээ олон байна. Гэхдээ ганцаараа сурдаг юм биш, хамтдаа сурч хамтдаа өсдөг юм. Хамтдаа хүчээ нэгтгэхэд эзний төлөө амьдарч. Аврагсны дараа өөрийнхөө махбодод байгаа
энэ дотоод зан чанар, энэ ертөнцтэй тэмцэж, бузар сүнсний хүчний эсрэг тэмцэж, за энэ тэмцлүүд бол өөрийн хүчээр хүн болдгийм биш ээ. За бид энэ тэмцэлд ялах хэрэгтэй хамтдаа. Тийм учраас та бүхнээс дахин захий эзний өдөржигсэн оролцоод, лав гарагтаа згсэн оролцоод өөрийнхөө ойролцоо дүүрэгт байгаа. Тийм дүүргийн ахын дүүснэр гэж байдаг. За манай одоо чуулган дэлхийд 704 чуулган байна. За гадаадын чуулган гэхэд л 704 чуулган байна. Энэ бүр улам л олон болж байгаа. За орон даяараа 219 чуулган байна. Одоо энэ чинь бараг том хотуудад бас дээрээс нь жижиг тосгон суурингуудад ч гэсэн орж байна манай чуулган. За тэгэхээр хаан ч байсан бай, гадаад татсан бай, аврагдсан ахын дүүснэр байна. За нүүлээж гисэн чуулган байхгүй газар руу бас нүүж болохгүй. Итгэлийн амьдралаар амьдрах нь чинь зориг шүү дээ. Гэтэл хичнээн мөнгө олоод сайхан амьдралаа гэсэн ч итгэлээр амьдрч чадахгүй байна гэвэл тэр чинь буруу амьдрал юм. За тийм учраас бүхий л зүйлийг Бурхны үгэн дотор одоо итгэгч нарынхаа нөхөрлөл дотор одоо хийж байх ёстой. За өнөөдөр бол за аврагдсан итгэгч нар хамгийн түрүүнд мэдэх ёстой зүйл юу вэ? Маш олон зүйлүүд байгаа. Гэхдээ хамгийн амархнаас нь агуулад нэг нэгээр нь сурч авах хэрэгтэй. За зоогийн газар орох юм бол одоо хоолны төрөл, амттай юм, тийм ээ, янз бүрийн шимт хижээлтэй юмсууд байдаг. Тэрийг зүгээр бүгднгийн нэг дор идэх боломжгүй шүү дээ. Нэлэх хүүхэд бол нэлэх хүүхдийн идэх юм бэ гэж байна. Залуу хүн бол залуу хүний идэх юм байна. Өндөр настай хүний гэвэл өндөр настай хүн идэхэр хоол гэж байна. Тэгэхээр өөрөө идээд бүрийн шингээж чадхаараа тиймэрхүү зүйлийг одоо сонгоод тохиромжтойгоор идэх нь хэрэгтэй. Нэг доор ихээр идэх нь ч гэсэн тустай зүйл биш. Түүнтэй адилхан энэ Библиэлд маш олон үгс байдаг. Тэгэхээр аврагдсны дараа хамгийн түрүүнд ухаарах ёстой олон үгс байна. За түүнээс хамгийн амархнаас нь ахуулаад баг багаар бид бүхэн ингээд сурж байх ёстой зүйл олон байна. Ийм учраас илчлэл 1-р бүлэг дээрээс харуул энэ үгсийг уншигч ба сонсогч мөн үүнд бичигдсэнийг сахигч нь ерөөлтэйе. Учир нь цаг ойрхон байна. За унших хэрэгтэй. Сонсох хэрэгтэй. Сонсноо гэдэг чинь заалгуулна гэсэн. За бас энэ Библийг цээжлэх хэрэгтэй. Энэ цээжлэн гэдэг нэг чухал. За энэ өвхөр өвс идээд л ногоо идээд л тийм байсан хэрний яагаад ийм хүчтэй бэлдартай байна? Байнга хэвдэг байхгүй. За өвхрийн ходоод 4 гэлөө 5 гэлөө. За тийм учраас сүүлийн үед энэ өвхөр тийм ээ. Өмнө нь бол за одоо тэрэг хөдлөөд л тэргэн төлөлөөд л явдаг байсан. Гэтэл одоо өвхөр харахад хэцүү байдаг. Гэтэл энэ өвхөр өдөрж ингээ богц ажиллаж байгаа юм шиг л ингээл байждаг. Байнга тэгдэг үстэй. Тэр чинь ингээс хөвж байгаа байхгүй. Тийм ээ. Идчихээд ходоод руу оруулж дахиж гаргаж ирээд хивээд дахиад ходоод руу оруулаад дахиж гаргаж ирээд хивээд тэгэхээр бүрэн одоо шингээдэг байхгүй. Тийм учраас өвс идээд логоо идээд л шалахгүй мэдж байгаа гэсэн ийм хүч гарч байна. Тэгэхээр бид бүхэн Бурхны үгийг өдөр шөнөгүй тунгаан бясалгана гэж дуулал номнэр хэлсэн байдагчлан энэ чинь нүдэ айнадл бодоод бай гэсэн үг биш. Тасралтгүй сэтгэл амьдралдаа хэвх хэрэгтэй. Уншиж, цээжлэж, сонсож. За тэгээд энэ өөрийнхөө дурсамж бодол дондроо бодоод сахих хэрэгтэй. За дуулууртаа байж чадах хэмжээндээ нэг нэгээр нь жижиг зүйлээс ахуулаад дуулууртаа амьдрах юм. Жижиг зүйл дуулууртай байх юм бол дараа нь том зүйл дуулууртай байж чадна. За сонсоод сураад хийж ядах зүйлээ хийхгүй байгаад их юм бол дараагийнхын ч хийж ядахгүй. За эдгээр зүйлийг бодонгоо одоо баг багаар 2-р Петр 3:18 дээрээс харуул аврагч Есүс Христийн нэгүсэл болон мэдлэг дотор өсөх тун гэсэн. Бидний мэдлэг өсч хүн чанар баг багаар илүү өсдөгтэй адилхан Христэд итгэгч нар Христийг мэдэх мэдлэг дотор өсөх ёстой.
Аврагдах үедээ Бурхны нэгүслийг ухаарж Бурхны хайрыг мэдэж авсан биз дээ. Бид нарыг хайрлсан тэр хайрыг бид мэдэж итгэдэг гэсэн. За улам илүү тэр агуу хайрыг нь ухаарч Бурхны үгийг ухаарч мэдэх чинээгээр эзэнтэй илүү дотн нөхөрлөл явагддаг. Хүн ч гэсэн тийм ээ эхлээд царай зүсээ таньдаг, дараа нэрийг нь таньдаг, дараа нь тухайн хүний байр суурийг таньдаг. Ингээд дотн нөхөрлөх явцад тэр хүнийг бүрэн мэдэж авах юм бол илүү дотн болдог. Бид нар Есүсийг мэднэ гэдэг чинь Есүстэй илүү дотн нөхөрлөлтэй болгоно гэдгийг хэлээд том. Тэгэхээр Библийг мэдэх чинээгээр тийм болдог. Энэ Библийг ойлгоно мэднэ гэдэг чинь тэгэхээр ямар чухал байх вэ? Аврагдсан хүмүүс Библийг сурахын тулд цагааж гисэн гаргах хэрэгтэй. Одоо хичээл зүтгэл гаргах ёстой байдаг учраас боломжтой л бол энэ ертөнцийн хүмүүс шиг одоо хэрэгцээгүй тийм үрж байгаа цагаа багасгаад энэ ертөнцийн одоо тийм тустай зүйл болдоггүй. Энэ кино үзэх цагааж гисэн багасгаад иймэрхүү зүйлсүүдийг багасгахын дээр юм. Тэгээд сүүлд үед Библийн радио энэ төр байгаа штэ. Ингээл тавих юм бол эхлэлээс илчлэл хүртэл тасралтгүй одоо уншаад өгдөг тийм бичлэг байдаг штэ. Тэгээ яг гоё одоо үйл явдалтай би ч гэсэн дэрийг их сонсдог. Тэгэх юм бол өөрийн ирэхгүй одоо цээжлэгддэг, ойлгогддог. Ингээд давтаад авах юм бол тэгэх үе ч гэсэн байна. Тэгээ сургаалаа ч гэсэн давтан сонсдог. За би нэг хүн рүү байнга залгадаг. Пастора би өнөөдөр эзний өдрийн сургаалаа 3 дахь өдөр 3 удаа сонсож байна гэлдэг. Одоо 4 дахь өдрийн үгээ сонсох гоо 5 гарагт явж байна гэд. Тэгэхээр гайхалтай эн чинь сонсоод л ингээд авах юм бол өөрийнх нь болдог байхгүй. Би ч гэсэн нэг сайхан ном олоод унших юм бол нэг уншаад дуусгачих юм биш. 2 байна уу 3 байна уу гэж тасралтгүй уншдаг. Нэг удаа унших юм бол сайхан үг жигсэн дорхноо мартагдчихдаг. Харин дахиад унших юм бол энэ байсан юм биш тэгээд за тэгэх юм бол доогуур зураас энэ төр тэмдэглэгээ хийгээд заримдаа одоо юм товчлол энэ төр хийгээд тэгэх юм бол тэр сайхан үгс минийх болж байгаа байхгүй. Тэгэхээр одоо хоол идчихээ залхих нь чухал биш, тасралтгүй хөвж байхтай адилхан. Тийм учраас эдгээр үг жигсэн өөрийнх чинь болох хэрэгтэй. Тэгэх юм бол бэлхэн нэгүсэл болон Христийн зан чанар өөрийн чинь дотор биелдэг. За тэгэж одоо хойштой бид нарын хийх ёстой ажил гэвэл хичээнгүйлэн Библийг сурах хэрэгтэй. Библийг сурах юм бол ойлгомжтой энэ сэтгэл амьдрал өөрчлөгддөг. Сэтгэл хэр өөрчлөгдөн амьдрал тэр чинээгээр өөрчлөгдөнө. Бурхны хүүхдийн хуваар зохистойгоор. За өнөөдөр болохоор сэдв нь Христ итгэж хүний харьяалал ба амьдрал гэсэн. Христ итгэж хүний харьяалал нь бүрэн өөрчлөгдсөн юм. Аврагдахын өмнө бол гэм нүгэл хилэнц дотор өгсөн байсан. Тэр гэм нүгэл хилэнц дотор өгсөн байсан та нарыг амьдруулсан юм. Өмнө нь үхмэл байсан бол одоо амьд хүн болсон. За тэгээд Иохан 8:44 дээрээс харуулсан юдэчүүд Бурхан бидний эцэг гэсэн. Гэтэл та нарын эцэг бол диавол юм аа. Та нар эцгийнхаа хүслийг үйлдэхийг хүсдэг. Та нарын үйлс чинь Бурхан та нарын эцэг биш вэ шүү дээ гэсэн. Бузар сүнсний хийдэг үйлсийг та нар хийж байна. Тийм учраас та нарын эцэг диавол юм. Тэр бол эхнээсээ алуурчин байсан бөгөөд түүнд үнэн үгүүд бол үнэн дотор зогсдоггүй. Тэр худалж өгөөд худал хурамгийн эцэг учир худал хэлэхдээ жоохон өөрөөсөө хэлдэг юм аа. Юдэчүүд Бурхан бидний аав гэж ярьсан. Гэтэл Бурхан та нарын аав биш ч гэсэн. Амаараа л Бурханд үйлчилдэг, Бурхан тэгсэн ирнэ алдрыг өргөдөг. Энэ бол бүрэн худал хурамг юм. Үнэн байхгүй бол үнэн дотор зогсдоггүй. Худал бөгөөд худал хурамгийн эцэг гэж байна. Худлыг үйлдэж ярихдаа үнэхээр дадчихсан байна гэсэн. Тэгингээ Бурхан өөрийн чинь аав гэж юу? За ингэж хэлэхэд эвгүүж гисэн аврагдаж чадаагүй хүмүүс бүгд бузар сүнснийх юм. Гэтэл үглээс амь руу, сатаны иргэшээлээс Бурхан руу бузар сүнсний хүүхэд Бурханы хүүхэд болсон юм. Тийм учраас Бурханы хүүхэд гэдэг чинь хамгийн агуу харьяалал юм. Одооноос ахуулаад аврагдсан хүний харьяаллыг нэг нэгээр нь бодож үзэнгээ энэ харьяалал байр суурьнд тохирсон амьдралаар амьдрах хэрэгтэй.
За ерөнхийлөгч болсон юм бол энгийн хүмүүсээс өөр үг хэрэлж үйлдэх хэрэгтэй. Одоо ханхүү тийм гуйлгач шиг танхаа эдгээд чиг үйлдэлж болохгүй шүү дээ. Ханхүү чинь удахгүй хаан болгон учраас ард түмэндээ хүндлэгдэж ард түмнээ захирахын тулд онцгой сургалтанд орох хэрэгтэй тэгнэ үстэй. За аврагдсан бурхны хүүхэд байж энэ ертөнцийн хүмүүсээс өөр байх ёстой. За багш хүн бол заадаг хүнийхээ хуваар мэдлэг байх хэрэгтэй. Шавнарынхаа өмнө үлгэр дуурайлыг үзүүлэх ёстой учраас хүн чанараа згсэн төлөвшүүлэх хэрэгтэй. Тэгэхээр тухайн харьяалал байр суурийг дагаж өөрийнхөө хийх ёстой үйлдэлүүд гэж өөр байдаг. Түүний адил Христ итгэж хүн аврагдсан хүмүүс харьяалал юу вэ гэдгийг мэдэж тэр харьяалал байр суурьнд тохирсон амьдарч байх хэрэгтэй. За хамгийн түрүүнд энэ нь Иохан 1:12 дугаар эшлэлдэр өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэгчтэй гэж байна. Хүлээн авсан гэдэг чинь амаараа итгэж байна гэж хэлээд байгаа юм биш үү? За зочин хүлээж авах юм бол тэр гэр дотор нь орж ирдэг шүү дээ. Тэгвэл аврагсны дараа эзэн миний дотор байгаа юм гэсэн. Би гадна дах үүд тогшиж байна. Хэрэг дуугмын сонсоод үүдээ нэгвэл би түүн дотогшоо орж түүнтэй хамт тэр надтай хамт хооллоно гэсэн. Эзэнтэй тэр дотн нөхөрлөлийг хэлж байгаа. Тийм учраас аврагдах үед бид нарын гим нүглийг уучлж сүнсийг мань аваараа зогсохгүй энэ гим нүгэл хийдэг махбод дотор ариун сүнс орж ирж байгаа. Тийм учраас Галаат 3:2 дээрээс харуул та нар сүнсийг хэрхэн хүлээн авсан бай. Сонсоод итгэх үед за тэгэлэр энэ сүнс гэж байгаа нь ариун сүнс, Христийн сүнс нэг зүйлийг хэлж байгаа. За тэр өдөр та нар миний дотор би та нарын дотор байхыг мэдэх болно гэсэн. Эзэнтэй бид нэг болж байгаа. Эзэн миний дотор би эзний дотор байна. Үүн чинь хүлээн авнаа гэсэн. За тэгвэл эзэннийг өөрийнх нь гим нүглийг уужилсан эзнэр итгэх үед би эзнийг хүлээн авсан. Нэрэнд итгэгчтэй гэж байна. Нэр гэж байгаа юм. Есүс гэдэг нэр чинь аврал их судахтай үг юм. Jesus save you гэсэн. Тэгэхээр Есүс гэдэг чинь аврагч эзэн гэсэн. Тэгэхээр түүний нэрэнд итгэнэ гэдэг чинь намайг аварсан эзнэр итгэж байна гэсэн. За тэгэхээр Бурхны хүүхэд болох эрхийг өглөө. Бурхны хүүхэд юм аа. Намайг төрүүлсэн эцэг их байдагтай адилхан эн чинь миний махбодын хүүхэд эцэг их болж байгаа. Харин дахин төрөх юм бол Бурхны хүүхэд болж байгаа юм. Тийм учраас аврагдлаа, мөнх амьтаа боллоо, дахин төрлөө гэдгээр үгүүд чинь адилхан юм. Одоо Бурхны хүүхэд болж төрсөн. Тэгэхээр Бурхны хүүхэд болох эрхийг өглөө. Яагаад Бурхны хүүхэд болох эрх гэсэн юм бэ? Та бүхэн юу гэж бодож байна? За энэ ертөнцийг захирдаг хаан байна гэх юм бол түүний хүүхэд болж төрлөөгүүл ямар их том эрх мэдэл вэ? Тэгэхээр Америкийн ерөнхийлөгчийн охин Иванка гэж. Очсон газар болгонд хүмүүс нь бүр шуугж байгаа үстэй. Нэг онцгой зүйл биш. Тэр хүний угаасаа харьяалал байр суурь нь дэлхийд хамгийн онцгой улс болох Америкийн ерөнхийлөгчийн охин гэсэн л тийм байр суурь байхгүй. Бид бүхэн бол тэнгэр газар түмэн бодисыг бүтээсэн Бурхан бидний эцэг болсон. Юу гэж бодож байна? Хаадын хаан юм тэр. Тийм ээ. Мянга түмэн тэнгэр элчтэй. Энэ сансар өгтрөхөг өөрийн байлгаж захирдаг нэгэн. Тэр Бурхан миний эцэг болсон. Хүмүүсээ ойлгоход бэрхжигсэн энэ бол үнэн зүйл юм. Зарим хүмүүс ханхүүгээр төрөөд би ханхүү муу юм уу? Мөн байхгүй яах юм. Царайлэгтэй ханхүү болсон чинь биш. Их юм сурсан юм даач биш. Төрөлсөн юм чинь тэгж байгаа юм. Бурхны хүүхдээр тийм ээ дахин төрөх юм бол тэр чинь Бурхны хүүхэд болж байгаа юм шүү. Бурхны хүүхэд болох эрхийг өглөө. Тэнгэр элч бол Бурхны хүүхэд болж чадахгүй. Библиэлд зарах юм бол хүнээс илүү төрүүлж бүтээгдсэн сүнслэг оршихуй бол тэнгэр элч юм. Тэнгэр элчнэр энэ талаарх үг дэндүү олон байдаг. Гэтэл хүмүүс тэнгэр элчнэр буруугаар ойлгож байна.
тэнгэр элч нарын тоо 1000 түм гэсэн. Гэтэл энэ тэнгэр элч нар бол ямар ирэх мэдлэлтэй вэ гэхээр бурхны дараагаар орохоор хүч чадалтай орчих юм гайхалтай гэсэн. Гэтэл тэнгэр элч нарын нэг нь Люцифер болон тэнд хамаардаг байсан тэнгэр элч нарын 3-ны нэг нь бурхны өмнө хамтдаа бардам сэтгэлийг тээж байгаад хөөгцөн үйл явдал гарсан гэсэн шүү дээ. Тэр нь бурхныг эсэргүүцэж байгаа сатан. Сатан гэдэг нь эсэргүүцэгч гэсэн үг. Өөрөөр хэлбэл бузар сүнс. За тэгээд энтэйс хамтдаа хөөгцөн одоо сүнснүүд энэ ертөнцийн явж байдаг чөтгөрүүд болж байгаа. Бурхныг эсэргүүцэж хүмүүсийг гим нүгэл хийлгүүлж итгэж ядахгүйгээр саад хийж хүмүүсийг мөнхийн там руу чирч явдаг. Бозор сүнс байна. Гэтэл завхарсан тэнгэр элч нарын төлөө бурхны цорын ганц хүн өмнөөс нь өгөж өгөөгүй. Тийм биз дээ. Төгсгөл яагаад гэвэл тэнгэр элчийг бүтээсэн зорилго нь хүнийг бүтээсэн зорилгоос өөр юм. Тэнгэр элч гэдэг нь Еврей 1-р бүлэг дээрээс харуулсан. Бурхан үйлчлэгч болгон бүтээсэн сүнснүүд юм аа, тийм ээ. Одоо өөрөөр хэлбэл гэр доторх одоо ажилчин гэсэн үг байхгүй. Тэр чи хүн биш гэсэн үг. Тийм учраас тэнгэр элч нарын төлөө бол нэг удаа гим нүгэл хийх юм бол тэднэрт аврагдах зам байхгүй. Тэгээд л төгсгөлн дээр. Харин хүнийг бүтээсэн зорилго нь тэр Люцифер гэдэг тэнгэр элч нарын одоо шунах харсан бурхны тэр хүү болох, бурхан шиг адил болох тэр байр суурийг өгөхийн тулд Христийн сүуд бүсгүй байхгүй. Энэ бол тэнгэр элчнэр бол гордотч нэмэргүй. Тийм учраас Еврей 1:14 дээрээс харуул үйлчлэл дэлгээгдсэн үйлчлэх сүнснүүд биш үү? Бурхны өвлөгч нар тэднэрт үйлчлэх ёстой хүн орчихгүй байхгүй. Тэгэхээр тэнгэрт очисон ч тэнгэр элч нар тэнд бидэнд үйлчлэнэ. Одоо жигсэн аврагдсан хүн нэг бүрт одоо дагдаг тэнгэр элч байгаа. Девайс нар орох хүртэл сайн байсан муу байсан бүгднийг сахиж хараад хэцүү зүйл болох юм бол бурханаас гуйж хамгаалахын тулд тэгээд ямар нэгэн зүйл болох юм бол бурханд бүгднийг тайлгна гэж байдаг. Тэгэхээр та бүхэн болгоомжтой байх хэрэгтэй. Матай 18 дугаар бүлэг дээрээс харах юм бол энэ багцуудын нэгийг нь бүү басамжил. Тэгээд тэнгэр элч нар тэдний тэнгэр элч нар тэнгэрт байгаа эцгийн минь царайг байн гарч байдаг гэсэн. Гэтэл тэнгэр элч гэдэг нь байр суурь харьяал нь өөр юм. Аврагдсан хүн аврагдах юм бол бурхны хүүхэд болж байна. Хүүхэд гэдэг чинь өвлөгчөө гэсэн. Христийн сүуд бүсгүй гэдэг чинь Христтэй адил алдрыг хүрдэг хүмүүс гэсэн. За хаан байх юм бол хажууд нь хатан суудаг шүү дээ. Христтэй хамтдаа алдрыг авна гэж Библиэлд хэлсэн байгаа. Тэгэхээр суу алдарт дүрхийг Христийн сүуд бүсгүй гэж байгаа юм. Хайрын хос гэсэн. За тийм учраас бид бүхний хамгийн түрүүнд авсан харил бол бурхны хүүхэд гэсэн тэр ирэх байна. Энэ бол гайхалтай зүйл юм аа, хүмүүс өөнийг ойлгож байна уу? Сайн ойлгохдохгүй байж болно. Гэхдээ энэ үнэн. Бурхны хүүхэд болох эрхийг өглөө. Бурхны хүүхэд болсон нь одоо махбод хүний хүслээр цусаарч харин бурхнаар төржээ гэсэн. За эцэг ихэн төрлөө гэдэг үр хүүхэд нь шууд дахин төрлөө гэсэн үг биш. Эцэг ихэн дахин төрлөн бол хүүхэд нь шууд давхар төрчдөг бол гоё байхгүй. Гэтэл цусаар болдоггүй маа гэж байна. Энэ хүүхэд нь жигсэн бурхны нэгүслийг ухаарж аврагдах ёстой, дахин төрөх ёстой, тэгжиж бурхны хүүхэд болно. Тэгэхээр цусаарч биш. Тэгэхээр махбодын хүслээрч биш гэж байгаа нь өөрийнхөө хичээл зүтгэлээрч бишээ гэсэн. Бидний авсан аврал үйлсээр бишээ гэсэн. Харин бурхны бэлэг. Тэгэхээр махбодын хүслээрч биш, өөрийн ямар нэгэн зүтгэлээрч биш юм аа. Хүний хүслээрч бишээ гэсэн. Хүмүүс тийм ээ. Баптизм өгч эсвэл бас католикос юу гэдэг үлээ? Ямар нэгэн сайн үйлсийг хийгээд л ямар нэгэн ёслолоор дамжуулан бурхны хүүхэд болдгоо идэрч ирсэн байж боломгүй. Тийм учраас хүний хүслээр ч бишээ, хүний арга барилаар болдгийн бишээ, харин бурхнаар төржээ.
Яаков 5:18 дээрээс харах юм бол бүхэл зүйлсээс анхны үр жимс нь болохын тулд үнний үгээр биднийг төрүүлжээ гэсэн. 1-р Петр 1:23 дээрээс харах юм бол та нар устдах үрээс ус харин үл устдах үрээс буюу Бурхны амьд оршингүй үгээр дахин төрсөн билээ гэсэн. Үгээр бид бүхнийг дахин төрүүлж Бурхны үгээр бид бүхнийг төрүүлсэн. Ингээд Бурхнаар төржээ гэсэн. Бид нар үнэхээр Бурхнаар төрсөн хүмүүс. Махбод нь эцэг эхээсээ төрсөн. Бидний сүнс бол Бурхнаас төрсөн. Тийм учраас энэ Бурхны хүүхэд гэдэг чинь ямар агуу зүйл вэ? Ром 8:16 дээрээс харах юм бол Буднийг Бурхны хүүхдүүд гэдгийг сүнс өөрөө бидний сүнстэй хамт гэрчилдэг. Бид нар Бурхны нэгүслийг ухаарж итгэх үед ариун сүнс бидний гэм нүглийг уучлсан гэдэгт баттай итгүүлдэг. 1-р Коринт 2:12 дээрээс харуул бид нар Бурхнаас ирсэн сүнсийг авсан гэсэн. Энэ нь Бурхны нэгүслийг бидэнд ойлгуулахын тулд юм а гэсэн. Тэгэхээр ариун сүнс хэрэг ирэхгүй байх юм бол тэр бол ухаарагдахгүй, итгэгдэхгүй. Зарим хүмүүс хичнээн сонссон ч итгэгддэггүй хүмүүс байдаг. X гайхалтай, хачирхалтай зүйл байхгүй, итгэгдэхгүй байна гэдэг чинь. Үгсэн ч итгэхгүй байгаа. Яагаад вэ гэхлээр тэгэж аврагдахыг чин сэтгэлээс хүссэн сэтгэл байхгүй байна гэсэн. Хинч вэ цангасан хүн байвал над руу ирж өөхтөн. Бичвэрт хэлсэнчлэн надад итгэгчийн дотроос амийн усны гол урсах болно. Энэ нь итгэгчдийн хүлээ авах сүнсний тухай тэр үнийг хэлжээ. Цангасан хүнд ус өгдөгчлэн сүнсэндээ цангасан хүнд ариун сүнсийг өгдөгөө гэсэн. Адам би нүцгэн байгаа учраас айж нуугцсан гингүүт түнд арьсан дийл хийж өмсгсөн биз дээ. Лук 18 дугаар бүлэг дээрээс тэмээ би бол тэмээ гимтэн хүн юм а гэж тэгж хэлсэн хүн л уушлагдсан шүү дээ. Би яхалаараа гимтэн, би яхалаараа там руу явдгийн гэд аврагдахыг үссэн сэтгэл байхгүй байх юм бол хичнээн сонсон ариун сүнс ажиллаа явуулахгүй. Тэгэх юм бол толгойд нь л хий эргэлдэж байгаад бузар сүнс түүнийг нь булаагаа авчихна. Тэр Бурхны хайр нэгүсэл ухаарагдаж итгэгдлээ гэдэг чинь Ром 5:5 дээрээс харах юм бол бидэнд өгөгдсөн ариун сүнсээр дамжин Бурхны хайр зүрхэнд маань цутгагдсан байдаг гэсэн. Би ч гэсэн Бурхан биднийг хайрладаг, Есүс бидний төлөө загалмаа дээр өглөө гэдгийг одоо сүмд явхаас ахуулаад 10 гаруй жил одоо сурж одоо бүр сургаал зааж эхэлсэн. Гэтэл энэ зүгээр толгой дотроо л энэ үний эргэлдээд л сэтгэлд ухаарагдаагүй байсан. За дараа нь би өөрийнхөө аврагдаж чадаагүй ухаарад өгсний дараа там руу явна гэдгээ мэдсний дараа хэн нэгэнд хэлж чадахгүй үнэхээр бачуурсан. Аврагдахыг үсэн сэтгэл байх үед Бурхан миний зүрх сэтгэл доторж ажиллаж өдийг хүртэл үгээр сонссон тэр загалмаа. Есүс миний төлөө өглөө гэдэг нь ухаарагдсан байхгүй. Тэр үед ариун сүнс ирсэн. Ариун сүнс Бурханы нэгүслийг ухааруулж аврагдуулдаг нь ариун сүнс юм. Энэ ариун сүнс одоо Бурханы амийг надад суулгаж Бурханы хүүхдээр дахин төрүүлж байна. Ингээд Бурханаас төрсөн хүмүүс болж байгаа. Есүс бол Бурханаас төрсөн. Бид нэр Бурханаас бас төрсөн хүмүүс. Тийм учраас бид өхөн Бурханы хүүхэд болсон. Ариун сүнс. Ариун сүнс биднийг Бурханы хүүхдүүд гэдгийг гэрчилдэг гэсэн. Гим нүгэл уушлагдсан, аврагдсан гэдгийг ухааруулж ингээд Бурханы хүүхэд гэдгийг баталгаажуулж байгаа. За тэгээд Ром 8:17 дээрээс харуул хүүхдүүд нь юм бол өв залгамжлагч нь Бурханы өв залгамжлагчид, Христийн хамтран залгамжлагчид. Өв залгамжлагчид гэдэг нь хамтран залгамжлагчид. Тийм учраас Матай 25:32 дээр миний эцгээр ирээдөх ёстой. Эхлэлээс ахуулаад та нарын төлөө бэлтгэсэн хаанчлалыг өвлөн авсгаа гэсэн. Бүтээлийн эхнээс ахуулаад бидэнд бэлтгэсэн байсан тэр Бурханы хаанчлалыг өв болгон гэсэн. Бид нар бол Бурханы өв залгамжлагчид юм.
За маш том компани одоо захирал өөрөө өөд болохынхаа өмнө хүүдээ тэр бүх эд хөрөнгийг асар их эд хөрөнгийг одоо өвлүүлж өгдөг. Тэр том компани группийн бүх зүйлийг. Одоо тэглээ гэсэн чи тэр нь ер нь хэдэн жилийнх вэ? Шалахгүй зүйл байхгүй. Өвлж авангуудаа тэрний дараагийн өдөр одоо онгоцон сууж явж байгаад өгчөж болно. Тийм тохиолдол олон байдаг ааж ингэнээсээ. Энэ хэдэн жилийнх вэ? Ямар ч нэмэргүй зүйл байхгүй. Харин бид бүхэн бол мөнхийн бурхны хаанчлалыг өвлөн авагсаж юм. 1-р Петр 1:3-4 дээрээс харах юм бол Есүс Христийн маань бурхан эцэг магтагдах болтугай. Есүс Христ өгөж дахин амьснаар бидний гим нүглийг уучлж шинэ амийг өгсөн. Ингээд ус ба цусаар гэж байгаа нь үхэл ба дахин амьлалаар дамжуулан гэсэн. Бидэнд шинэ амийг өгч байгаа. Тэгэхээр бидэнд дахиж өгөхгүй мөнхийн амийг өгч байгаа. Ингээд амьд найдвар өд гэж байна. Мөхшгүй бузартаагүй алга болчихгүй бөгөөд та нарын тэнгэр татгалагдсан өвөөд дахин төрүүлсэн юм а. Бурхны хүүхдээр дахин төрсөн хүн бол амьд найдвартай гэсэн үг. Энэ ертөнцийн найдвар бол бүгд үхмэл найдвар. Найдвар гэдэх чинь байхгүй. Зүгээр л одоо горилго төдийл зүйл юм. Тэгээ ямар ч хий димийн горилго мөрөөдөл байхгүй. Тэм учраас Израилийн хаан Давид 39-7 дээрээс харах юм бол хүмүүс одоо хий дими юмд л шууг нь хэн овоолдог боловч хэн авахыг нь эс мэддэг. Юм овоолоод идэг тэр өөрийнх нь гэж юу. Тэгэхээр хэн аваа явахыг нь мэддэг үү? Одоо би жоохон юу хүлээн вэ? Миний найдвар танд л байна гэсэн. Бид бүхний найдвар эзэнд байдаг. Эзэн найдвараа тавьсан хүмүүс өрөөлтөй байлгүй яах юм бэ? Амьд найдвар, мөхшгүй бузартаагүй алга болчихгүй. Тэнгэрт хадгалагдсан өвөөд дахин дөрүүлсэн. Бурхан бидний төлөө бэлдсэн. Тэр хаанчлал бидний өв гэсэн. Та бүхэн энэ итгэгдэж гин үү? Итгэгдэж гин үү? Итгэгдэж гин үү? Энэ тийм ээ. Үнэхээр анасаар агуу зүйл учраас одоо Бурхан өгсөн гэж байх юм чинь одоо юу гэсэн үг юм? Өгсөн гэвэл авсан л гэсэн үг байхгүй. Мөнхийн бурхны хаанчлал мөхшгүй бузартаагүй алга болчихгүй. Тийм. Харин энэ ертөнц бол хэсэг хугацааны дараа бузартаж ялдарч шатаж устгах болно. Харин бидэнд тэр мөнхийн өвийг өгөх гэж биднийг аварч дахин төрүүлсэн. Тийм учраас бид нар бол бурхны өвлөгчд юм. Тийм учраас Матай 25:34 байсан. Бурхан та нарын төлөө тэнгэрт хадгалсан. Бурхны хаанчлалыг өвлөн авсгаа гэсэн. Энэ дээр бас нэг чухал зүйл байна. За өнгөрсөн удаа сурсан үг байгаа дэрийгээ дахин давтъя. Матай 6 дугаар бүлгээс нэг хараад тахъя. Матай 6-гийн 26-аас нь ахуулж харъя. Тэнгэрийн шуудыг хараач тэд тарьж хурааж сарвчанд хадгалдагчгүй. Тэнгэрлэг эцэгчин тэднийг тэжээдэг юм. Та нар тэднээс үлэмж илүү үнцэнтэй биш үү? Тэнгэрээр нисдэг шуудыгч бурхан тэжээдэг. Та нарын эцэгчин тэжээдэг гэсэн. Та нар тэднээс үлэмж илүү үнцэнтэй биш үү? Ганц болжмрыг бурхан тэжээдэг юм бол үгүй эн чин та нарыг энэ ертөнцид байгаа бүх шуунаас илүү бурхны илүү шүү дээ. Эднээс үлэмж илүү үнцэнтэй биш үү? Энэ талд байгаа ганц өдрийн дотор одоо ургаад хагдраа дундаг энэ талын цэцгийг хүртэл хэсгэн хугацааны дараа гундаж ундаг цэцгсийг хүртэл тэгж хүртэл гоёмсгоор ховцолдгаа гэсэн. Өнөөдөр үзэгдээд маргаас галт хаягдах. Энэ хээрийн цэцгийг хүртэл энэ сараан цэцгийг хүртэл бурхан ингэж үзэгсэлнтэйгээр ховцолдож байна. Тэгвэл та нарыг улам дэгхгүй гэж юу? Тэм учраас юу идэх вүлээ, юу уух вүлээ, юу өмсөх вүлээ гэж санаа бүзаваа. Харийнхан энэ бүх зүйлийг цармаа хайдаг вүлээ. 32 дээрээс харуулна. Харийнхан энэ бүх зүйлийг цармаа хайдаг вүлээ. Харин Тэнгэрлэг эзэгчин та нарт энэ бүхэн хэрэгтэйг мэддэг юм аа.
Харийнхан гэж байгаа нь аврагдаж чадаагүй бүхий л хүмүүс эн чинь сүнслэгээр харийнхан байхгүй. Бид нар бол харийнхан биш, харин бурхны хүүхэд юм. Үүн дээр зоригтой байх хэрэгтэй. Эцэг ихгүй юу ч байхгүй эн чинь хүүхэд өглөө юу идэх вэ? Өдөр юу идэх вэ? Орой юу идэх вэ? Хаана нөх вэ гэл өдөр бүр санаа зовно үстэй. Харин бүхий л зүйл нь байгаа эцэг ихтэй хүн юунд санаа зовх юм бэ? Идэх юм, уух юм, өмсөх юм өөрт нь хэрэгтэй бүхнийг мэдэж байгаа. Бурхан бол бидний сүнслэг махбодын бүхий л зүйлийг хэрэгтэй зүйлсийг мэдэж дүүргэж өгдөг. Мэднэ гэдэг чинь үүнд чинь хариуцлагын үрья гэсэн үг байхгүй. Үүнд ч гэсэн итгэх хэрэгтэй, сайн итгэдэггүй юм шиг байгаа хүмүүс. Эзэн гим нүглийг нь уучлж аварч өгсөн гэдэгт бол итгэдэг. Дивайз руу дагуулж явна гэдэгт итгэдэг. Эзэн ирэх үед бид нэр эзэнтэй адилхан суу алдарт бийтэй болно гэдэгт итгэдэг. Гэсэн одоо байгаа амьдралд нь хамт байдаг эзэн гэхлээр яагаад хүмүүс зарим нь итгэж чаддаг хүн бол өө мэд. Матай 10:30 дээрээс харах юм бол Бурхан та нарын толгой дэрэг үсчин хүртэл тоологдсон гэж айлцсан. Гэтэл бид нэр өөрийнхөө биеийг сайн мэдэхгүй байтал Бурхан миний толгой дээрх үсийг хүртэл тоолсон гэж байна. Миний байгаа байдлыг мэдэхгүй юм гэж түүнд байхгүй гэсэн. Би өөрийнхөө байдлыг мэдхээс илүү Бурхан миний байдлыг сайн мэднэ. Аврагдсан дээр өдрөөс ахуулаад девайс нар орох өдрийг хүртэл намайг сахин хамгаалж тийм ээ хариуцдаг нэгэн байхгүй. Үүнд ч итгэх хэрэгтэй. Ойлгосноо? Иврэ 13:8 дээрээс харуул Есүс Христ өчигдөрч өнөөдөрч ус мөнхөд хിവэрэ гэсэн. Өчигдөр өнгөрсөн загалмаа дээр өгч бид нарыг аварсан эзэн маань өнөөдөрч бид нартай хамт байж удахгүй тийм ээ тэр улс руугаа дагуулж явах эзэн. Өчигдөрч өнөөдөрч ус мөнхөд хിവэрэ гэж. Өнгөрсөн бид нарыг аварсан эзэн бахад чинь одоо бид нартай хамт байж захин хамгаалж тусалдаг тэр нэгэнд яагаад итгэдэггүй юм бэ гэсэн. Үүнд итгэжиж одоо сэтгэлдээ амар тайван байдаг. Өөр юм санаа зовох шаардлагагүй. Эхийнхэн тэрвэрүүлсэн хүүхдэд ямар юм санаа зовох юм бэ? Идэх юм, уух юм санаа зовох уу? Бид хүн ч гэсэн эхийнхэн тэрвэрүүлсэн тэр нэлэх хүүхд шиг Бурхны энд ингэр дотор түүний улс руу орох хүртэл тэрээр бид нарыг удирдах залж байхад тэгтэл чинь Христ итгэж нөр яаглаарэ ядуу байдгийн ядрах үе байдгийн өвчтэй байх үе байдгийн хүмүүст үл тогдох үе байдгийн бай. Есүс энэ ертөнцид ирээд ямар их зовсныг та санаж гинөө. Онгон бүсгийн биеэс төрсөн сансрах дургуг бүтээсэн бүтээгч эзэн адилхан тэр эзэн маань нэгэн онгон бүсгийн биед бүрэлцэн. Тэгээ 30 гаруй жил ядуу тэр мужааны хүүхэд болж өссөн. 3 жил агсын турш тийм ээ толгой тавих газар байхгүй энэ дэрэггээр явнга ямар их зүдэрлээ. Есүс шиг зүдэрсэн хүн гэж байна уу? Ядарч, цангаж, өлсөж, гуниглаж, уйлж, ташуурдуулж, загалмаа дээр тэр ичхүр гутамшихаар хадагдсан. Бидний сул дорой байдлыг өөртөө үүрсэн. Эзнийг хамгийн ойр дагаж явсан Паул сайн мэдэг тараахын тулд нүцгэлүүлж тийм ээ идэж чадахгүй айж чичирж шоронд олон удаа хоригдож олон удаа дашуурдуулж одоо чулуугаар чулуудаж өглөө гэж гадагшаа гаргаа хайсан дахин босч ирээ сайн мэдээ тарааж хамгийн сүүлс Ромд очиж сайн мэдээ тарааж байгаа тоолго ирчүүлж өгсөн. Яагаад? Бурхан хамт байхгүй даа юу? Үгүй бурхан хамт байсан. Тэр бүхэл зовлон ялж чадах хүч чадлыг харин өгсөн. Элж Паул үхэл өөр дээр нойр ирснийг мэдээд 2 дугаар Тимотед 4 дээрээс харах юм бол за миний явах цаг ойртлоо. Би сайн дэмжлэр дэмцсэн замаа дуусгасан итгэлээ сахисан. Одоо миний хийх ёстой ажил дууссан урд минь зөв байдлын дитэм надад зэгэгдсэн байна. Зөв шүүгч эзэн намайг тэр өдөр шагнах болно. Тэр Бурхан хамт байхгүй дээ зовлон байгаад байгаа юм биш. Харин тэр зовлон донд улам илүү эзэнд найд гэж, энэ зовлон дотор эзнийг сур гэж, энэ зовлон дотор эзнийг даг гэж, энэ зовлон дотор эзний сайн мэдэг тараа гэж. Энэ зовлон дотор эзэн хамт байдаг.
За ийм зүйлсийг нэг нэгээр нь сураа явах хэрэгтэй. Жохон л хэцүү зүйл байх юм бол аврагдсан бол яхаараа надад ингэж хэцүү зүйл тохиолдох юм бэ гэж харах шаардлагагүй. Библиэр утга учир нь байгаа. 1-р Коринт 2-р Коринт 1:8 дээрээс харах юм бол Илж Баул ирэхдээ амьд үлдэх гордлого тасарсан гэж. Тэгэхээр чин одоо амьд үлдэх гордлон насраад үхлийн ялдар байсан хүмүүс шүү дээ. Эн чин өөрсөддөө бас харин үхэгсдийг амьлуулдаг бурханд найдахын тулд үлээ гэсэн. Үхэгсдийг амьлуулдаг бурханд л найдуулахын тулд эдгээр зовлон өгсөн гэсэн. Тийм учраас бурхан энэ бүхнийг та нарт хэрэгтэйг мэддэг юм а гэсэн. Тэгвэл ажиллаж хийхгүй тийм ээ ажил төрөлдөөч явуулгүй ямар нэгэн бизнес хийлгүй зүгээр л тэнгэрийг адлаамаа нэг байж гэсэн үг үү? Үгүй шүү дээ. Тэнгэрийн нисэх шуудыг хараа. Тэр аваа шууд дотор унтаж байгаа шууг хараа гээгүй шүү дээ. Тэнгэрээр нисэх шувуу. Одоо бурхны өгсөн зүйлийг олж идэхийн тулд хичээнгүлэн энэ тэрнгүүр нисэж явдаг тийм байгаа биз? Ажиллах дургүй хүнд идэх юм ч бүү гэсэн шүү дээ. Гэтэл Христэд итгэгч нар бол өлсөж өгчихгүй гэсэндээ ажиллаж байгаа хүмүүс биш ээ. Адам гим нүгэл хийнгүүтээ бурхны өмнөөс хөөгдөж газар чамаас олж харагдаж чи духныхаа өслийг туслуулан байж хоол үнсээ олж идэнэ. Эцэстээ чи тоос орондоо буцна гэсэн. Хүндэрлэгтэн гим нүгэл хийснээс олж газар харагдсан. Тэрнээс өмнө бол харагдахаас өмнө бол одоо идэж болох бүхий л зүйлс аяндаа ур жимсээ ургуулж тийм ээ. Одоо тариалах шаардлагагүйсэн. Гэтэл одоо газар харагдсанаас олж энэ газар дээр тийм ээ одоо халгаа зэрлэг ургамал ургадаг болсон. Харин идэж болох зүйлсийг хүн заавал хөдөлмөрлөж дугныхаа өлсийг туслуулан байж хүнсээ олж иднэ гэсэн. Яг л тийм байгаа үстэй. Хүнд одоо хүнс болох зүйл заавал хөдөлмөрлөж идэх зүйлсийг гаргаж өгч байгаа. Тийм учраас энэ ертөнцийн хүмүүс бол идэж явахын тулд хичээнгүйлэн ажилдаг. Зөвхөн түүний төлөө харин аврагдсан хүний хувьд бол тийм зүйлсээс одоо гарч ирсэн зүйл. Яг адилхан энэ ертөнцид амьдарч байгаа гэсэн бурхан бүхий л зүйлс хэрэгтэй зүйлсийг хангаж өгдөг. Харин өөрийнхөө хичээл зүтгэлээр амьдардаг юм биш ээ. Үүнийг бас эндүрч болохгүй. Одоо Христэд итгэгч нар бол юу идэх вүлээ, юу өмсөх вүлээ, яаж амьдрах вүлээ санаа зовоод амьдардаг юм биш. Харин Христэд итгэгч нар түүн санаа зовлгүй хийх ёстой ажил нь тустай байна гэсэн. 33 дугаар ишлэл дээр Матай 6-ын 33-ыг хамт уншийе. Гагцхүү эхлээд бурхны хаанчлал ба зөвхт байдлыг хайхтун тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Энэ үг бол Баттай ухаарах хүртлээр давтан уншаад сонсоод бодоод байх хэрэгтэй. Та нар гэж байна. Энэ аврагдсан бурхны хүүхдүүдэд хандаж хэлж байна. Та нар тийм юмсад санаа зовоод байлгүй. Та нарын хийх ёстой зүйл гэвэл эхлээд гэж байна. Эхлээд гэж байгаа нь хамгийн түрүүнд. Юуг бодох хэрэгтэй вэ? Гагцхүү эхлээд бурхны хаанчлал ба зөвхт байдлыг хайхтун. Бурхны хаанчлал болоо бурхны зөвхт байдлыг хай. Энэ юу гэсэн үг вэ? Матай 6-гийн 10-аас харах юм бол хаанчлалтай нь ирдэг вэ гэж залбирсан. Бурхны хаанчлал хаана ирэх вэ? Аврагдсан хүний сүнсэн дотор, сэтгэл дотор биелдэг. Тэгээд тийм учраас Лук 17-гийн 21-ээс харах юм бол одоо бурхны хаанчлалыг энд байна, тэнд байна гэхгүй харин бурхны хаанчлал нь та нарын дунд байна. Тэгэхээр деваз руу явахын тулд эхлээд деваз энэ дотор биелэх хэрэгтэй. Ром 14:17 дээрээс харуул бурхны хаанчлал нь идэх болон уух явдал ус. Харин ариун сүнс доторх зөвхт байдал амар тайван гэдэг баяр баясгалан юм. Одоо идэж ууж ингэж зугаацдаг тэр чинь бурхны хаанчлал биш ээ. Ариун сүнс дотор одоо тийм ээ над шиг гим нүгэлтэн гимээ уушлуулж зөвхт болгууллаа. Ингээд зөвхт байдал амар тайван. Бурхны амар тайван биелэх ёстой. Баяр баясгалан юм аа гэсэн. Тийм учраас намайг явхаас өмнө
тэр хол байсан Бурхны улс миний сэтгэл дотор биелжээ гэсэн. Жижиг Деважин гэсэн. Тэр Бурхны хаанчлал сэтгэл дотор бие сүнсэн дотор нь биелсэн хүн хамтдаа Деважин руу явах юм. Тэр хаанчлалын төлөө гэдэг чинь тэр хаанчлалын сайн мэдээг тараа гэсэн. Бурхан бидэнд өгсөн энэ нэгүслийг, энэ сайн мэдээг дахин тарааж бусад сүнснүүдийг авах юм бол хүн дүрсвэрийн дотор Бурханы хаанчлал ирж байгаа. За хаанчлалын 3 хүчин зүйл гэж байна. Тийм ээ. Удирдахч байх хэрэгтэй, газар нутаг байх хэрэгтэй, ард түмэн хэрэгтэй. Удирдахч гэдэг нь Бурхан байна. За газар нутгийн шин тэнгэр, шин газар бэлтгэх гэсэн байна. Одоо бол тэр улс руу орох ард түмэн бэлтгэгдэж байгаа цаг. Ард түмэнгүй хаанчлал гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр ард түмэн их байна гэдэг чинь хааны алдар юм. Олон хүмүүс аврагдж иж Бурханд алдар байх юм. Тийм учраас сайн мэдээ тарагдж байна гэдэг чинь бузар сүнсэнд булаалгачихсан байгаа сүнслэг одоо тэр газар нутаг хүмүүсийг эргүүлж авч байгаа юм. Израилийн ард түмэн 1900 жилийн турш булаалгачихсан байсан тэр газар нутгаа дайн хийгээд булааж авсан шүү дээ. Бурхны хүч чадлаар. Тийм учраас бид нар улсаа босгосон. Түүнтэй адилхан аврагдах юм бол хүннийг бүр бузар сүнсэнд эзлэгдэж гисэн байсан тэр газар нутгийг эргүүлж олж авч байгаа гэсэн. Түүний хаанчлал ирсний дараа хаан нь ирдэг бай гэсэн. За тэгэхээр газар нутгаа олоод авчих юм бол хаан ирэх болно. Тийм учраас бид нэр хичээнгүйлэн сайн мэдээг тарааж байна гэдэг чинь бузар сүнсэнд эзлэгдэж гисэн байсан газар нутгийг эргүүлж олж авчих юм. Хүн нэг бүрийн зүрх сэтгэл дотор Бурханы хаанчлал бэлж. Тийм учраас түүний хаанчлалыг хайхт өнгөж байгаа нь Бурханы хаанчлалын сайн мэдээг тараа. Тэнгэрийн хаанчлалын сайн мэдээ. Газрын хязгаараа хүртэл тунгаглагдах юм бол төгсгөл ирнэ гэсэн Матай 24:14 дээр. Тэгэхээр ингээд Деважин руу явах ард түмэн бэлдэж их юм бол энэ ертөнцийг Бурхан хойшид байлгаад авах шаардлага байхгүй. Иерусалимаас эхэлсэн энэ сайн мэдээ энэ газрын хязгаартайгаа бидэнд хүртэл тунхаглагдлаа. Бид бүхэн Бурханы тогтоосон төгсгөлийн үед амьдарч байгаа гэдэг нь дэндүү баттай зүйл юм. Тийм учраас бид бүхэн одоо хүртэл бид бүхэнд боломжийг өгч байгаад нь талархах ёстой юм. Тийм учраас дуулал 118:17 дээрээс харуул би ихэхгүй харин амьдрах өгөөд эзний үлсийг тунхаглах болно. За аврагдсан хүн үх юм бол эзний өмнө очих хүртэл очих ёстой байтал ягаад энэ газарт байлгаж байгаа юм? Бид бүхэн үхэхгүй амьдрах ёстой шаардлага юу вэ? Энэ дээр нэг гордлого байгаад үхэж чадахгүй амьдрч гинөө. Ямар нэгэн ертөнцийн шуналд байгаад амьдрч гинөө үгүй гэсэн. Би ч гэсэн энэ ертөнцид үнэндээ бол одоо ямар ч найдах юм надад байхгүй. Энэ ертөнцийн эргэж явж байгааг харах юм бол үнэхээр амьдрах дургүй. Хаашаа одоо цагаачлах уу? Деважин руу явах хэрэгтэй. Очих газрыг үл түүнээс өөр байхгүй. Хурдан очимоор байдаг юм. Тийм учраас би аврагдангуудаа энэ ертөнцид ерөөсө амьдрах хүсэл ерөөсө байхгүй болсон. Шууд л Бурханы өмнө очиж хийсэн гэсэн бодол байсан. Гэтэл дараа нь Библийг сураад үзсэн чинь тэр нь миний одоо шунал байгаа юм. Би энэ ертөнцийн амьдрах зориг надад байгаа юм. Би ганцаараа аврагдчихал Деважин руу явчих юм бол тэр ямар хувиа хийчээсэн явдал вэ? Одоо хүртэл Бурханы нэгүслийг мэдэж чадаагүй олон хүмүүс энэ хүннийг тэр хүмүүст тарааж илүү олон сүнснүүдийг аврагдуулахын тулд Христ итгэгч нарыг энэ газарт үлдээсэн байна. Өөрийнхөө гэр бүл, найз нөхөд, тийм ээ, айл хөрчтөө өөртөө ямар ч хамаарлаггүй хүмүүсийг жигсэн тэр хүмүүсийн дотор Бурханы дүр төрхөөр бүтээгдсэн эрхэм сүнс байна. Тэр хүмүүсийн төлөө жигсэн Есүс загалмаа дээр өгсөн тэднийг аврагдаасаа гэж хүсдэг. Төрүүлж аврагдсан хүн тэгвэл сайн мэдээ дараахгүй байх юм бол яаж тэр хүн аврагдах юм бэ? Ром 10:14 дээрээс харах юм бол тэгвэл түүнд итгээгүүдид яаж түүнийг дуудах вэ? Түүнийг сонсоогуудид яаж түүнд итгэх вэ? Тэд тунхаглагдчихдгүйгээр яаж сонсох вэ? За Есүс эцэг намайг илгээсний адил би ч та нарыг илгээж байна гэсэн. Есүс загалмаа дээр үхэж дахин амьснаар бидний сүнсийг аврахаар илгээгдсэн. Харин Есүсийг явсны дараа Есүсийн гүйцэлдүүлсэн энэ үннийг тунхаглахын тулд бид бүхэн бас илгээгдсэн. За аврагдсан хүн амаа хамигчгаал сайн мэдээ дараахгүй байх юм бол хэн ч аврагдаж чадахгүй. Ойлгож байна уу? Тийм учраас бид бүхэн энэхүү сайн мэдээг тараах ёстой. Тунхаглаад илүү олон сүнснүүдийг аврагдуулах нь
Эзний бид бүхэнд өгсөн газар дээрх хамгийн дээд тушаал юм. Христ итгэжүүний амьдралын зорилго юм, онцгой ирэх юм. Тийм учраас Ром 1:16 дээр би сайн мэдээнээс ижихгүй энэ бол итгэгч болгоныг юуны төрөнд юдэ түншлэн гэрэг үнийгч аврах бурхны хүч мөн. Бид нар сайн мэдээг тарааж байгаа нь ичмээр зүйл үү? Сайн мэдээг тараах юм бол там руу явах гэмтэн девайс руу явж байна. Энэ чинь бурхны хүч юм. За жишээлбэл би өөхөх өвчин тусчихсан байдаг. Гэтэл нэгэн санамсаргүй нэг эм өгсөн гэсэн чинь ерөөсөө нөгөө өөхөх өвчин юучгүй арилж идэглээ гэж бодъё. Тэр эм гэдэг нь үнэгүй зүйл байна. Тийм ээ, энэ тэндгүү их байдаг юм гэж бодъё. Гэтэл тийм эм байгааг мэдж байгаа хэрнэ өөртөө адилхан одоо өвчин туссан өгөж явж байгаа хүн түүнийг мэдүүлэхгүй байж юу нь болох вэ? Үнэгүй өгж байгаа юм жоох чинь тийм ээ, гэтэл би өөрөө янз бүрийн юм болгоод одоо үнэтэй болгоод харж байгаа бол тэр чинь ловер ч юм байна. Үнэгүй авсан юм бол үнэгүйгээр өгсөн. Бидний авралж гисэн үнэгүй. Босоо сүнснүүд хүмүүсийн сүнс аврагдах нь ч үнэгүй юм. Үүнийг нэгүслэ гэж байгаа юм. Бидний үгээр бол төлбөрг өгсөв. Мөнгө өгöd аврагдах хүн байна уу? Сайн үйлсгээд өөхөх хүртэл амьдраад үз. Тэгэж чадахгүй. Энэ бүхэн үнэгүй байхгүй. Хэрэг тийм биш байсан бол хин девайс руу явах юм бэ? Яаж тунхаглахгүй байх юм бэ? Сайн мэдээг тараах юм бол чин сэтгэлийн сэтгэлээр үгийг сонсох юм бол аврагдаад өөрчлөгдөж байгаа тэр төрхийг харах юм бол нэг хүн сайн мэдээг нь тараахын тулд нэг хүн өгсөн ч болохоор үнцийн үүнд байна. Энэ сайн мэдээг тараагаад босоо сүнснүүд аврагдах нь христчэн нарын хамгийн түрүүнд хийх ёстой зүйл юм. Энэ газар дээрх хамгийн дээд тушаал бөгөөд амьдралын зорилго. Христч хүний олж авсан онцгой эрх юм. Америкийн ерөнхийлөгч том дуурдаг жигсэн тэр ирэхээрээ нэг хүний сүнсийг девайс руу явуулж чадах уу? Энэ ертөнцийн хамгийн том баян өөрийнхөө мөнгөөр нэг хүний сүнсийг худалдаж авч чадах уу? Одоо буужин хөргөдөл саран дээр яваад л энэ тийшээ буужин хөргөж байгаа жигсэн тэр шинжлэх ухааны хүчээр нэг хүний сүнсийг девайс руу хөргөж чадахгүй шүү дээ. Харин бид нар чадхаар байна. Тийм учраас би өөхөхгүй амьдрах зорилго надад байна. Гэвчлээр за энэ жил одоо 58 дахь жил маань болж байна. Би их талархаж байгаа. Солонгосоор зогсоохгүй дэлхийн олон газруудад сайн мэдээг тараах юм бол үгийг сонсох юм болон ухаарад аврагдах юм бол амьдрал нь бүрэн өөрчлөгдөд байна. Үүнээс илүү баяр хөөр урам гэж юу н хаана байх юм? Бурхны хаанчлал зөвхт байдлыг хаа гэж байна. Энэ зөвхт байдал гэж байгаа нь 1-р Петр 3-р бүлэг дээрээс харвал шин тэнгэр, шин газрыг харахтун. Зөвхт байдалд оршдог шин тэнгэр, шин газар. Энэ шин тэнгэр, шин газар гэдэг нь мөнхийн девайс юм байна. Тэгэхээр Бурхны хаанчлал зөвхт байдлаар л дүүрэн байдаг. Зөвхт байдал амар тайван баяр хөөрөөр дүүрэн газар. За аврагдсан хүмүүс гадагшаага сайн мэдээг тарааж хүмүүсийн сүнсийг аварч харин дотогшоогоо аврагдсан хүмүүс бие биенээ хайрлаж нэг болон Бурхны үгэнд дуулууртай байснаар зөвхт байдал биелдэг. Девайсанд очиж зөвхт байдал биелэхээс өмнө аврагдсан хүмүүсийн дотор Бурхны зөвхт байдал биелж байдаг юм. Гадагшаага сайн мэдээг тарааж хүний сүнсийг аврагдуулж харин дотогшоогоо аврагдсан хүмүүс бие биенээ хайрлаж үгэнд дуулууртай байж энэ Бурхны зөвхт байдал хэрэгждэг. Түүний зөвхт байдлаа хаанчлалыг эрх дүнс. Үүнийг хийгээд байх юм бол өөр зүйл ер нь хэрэггүй. Энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Бидэнд идэх зүйл, өмсөх зүйл, хэрэгтэй зүйл бүгднийг нь өгнө гэсэн. Бүх зүйлийг нэмж өгөх болно. Болзол байна. Тэгвэл гэж байгаа. Тэгэхгүй байх юм бол эн чинь нэмэрв. Итгэх хэрэгтэй. Бурхан аварч өгсөн гэдэгт хүн итгэхгүй байх юм бол аврагдаж чадахгүйтэй адилхан. Аврагсны дараа жигсэн бид бүхэн Бурхантай хамт байж тусалдах гэдэгт ч итгэх ёстой. Еврей 13:5 дээрээс харах юм бол мөнгийг үү хайрлаа. Бага юмдаа сэтгэл хангалуун бай. Би чамайг хизээж орхихгүй мөн чамайг хаяхгүй. Эзэн надад тусалдаг. Би хинээс имэх юм бэ? Эзэн миний спонсор надад тусалдаг нэгэн гэсэн. Дуулал 121-ийн 1-ээс харах юм бол харцаа би уус өдөргөн хаанаас надад тусламж ирэх вэ? Тэрхүү тусламж минь Тэнгэр газрыг бүтээгч эзнээсээ гэсэн. Бид бүхний тусламж хаанаас ирэх вэ? Тэнгэр газрыг бүтээсэн Бурханаас
Миний тусламж надад ирдэг. Бурхан надад тусалдаг нэг юм. Миний спонсор. Одоо бол хулцгараар амьдрах хэрэггүй, айхц хэрэггүй. Юунд санаа зовлгүй харин гуйлтаараа залрахалтайгаар хүсэлтэй бурханд мэдүүлээ гэсэн. Түүний хаанчлал зөвхт байдлыг л хайх юм бол бид бүхэнд хэрэгтэй бүхий л зүйлсийг нэмж өгөх болно. Бурханы хаанчлал зөвхт байдлыг ч өгж байна. Тэр бурханы хаанчлал зөвхт байдлыг хайж явах хүнд махбодийн хэрэгтэй бүхий л зүйлийг мэдээ сүнслэг зүйлийг ч гэсэн махбодийн зүйлсийг ч гэсэн нэмж өгөх болно. Бонусаар өгнө гэсэн. За үүнийг л хийгээд яваад ах юм бол болгоотал. Тэгэх юм бол одоо ажил хийх, бизнес хийх, хичээнгүйлэн ажиллах энэ бүх чинь юу вэ? Түүний хаанчлал зөвхт байдлын төлөө. Таны ажил мэргэжил юу вэ? Би бол сайн мэдээг тараагч хүн. Би сайн мэдээг тараахын төлөө мөнгө олж байгаа ажил гэж байна. Би бол сайн мэдээг тараагч юм. Би бол сайн мэдээг тараагч хүн гэсэн. Би сайн мэдээг тараахад хэрэгтэй мөнгө олохын тулд энэ ажлыг хийж байна. За сайн мэдээг тараах ажлыг хийхин тулд энэ 8-ыг хийж байна. Энэ бол одоо арга хэрэгсэл. Харин зорилго нь сайн мэдээг тараах юм. Номлогчийн үгс 1:1 дээрээс харах юм бол Иерусалим дахь хаан Давидын хүү номлогчийн үгс Оршва. Тухайн үеийн Давид гэдэг бол эргэн тойрныхаа улс орныг эзэлж нэгдсэн хаан тулшийг байгуулсан агуу хаан. Тэр Давидын хүү Иерусалим дахь хаан. Тухайн үеийн Иерусалим гэдэг чинь хамгийн агуу хот байхгүй. Соломон гэлгүй номлогчийн үгс гэж байна. Номлогч гэсэн. Тэгэхээр хаан гэхээс илүү номлогч гэдэг нь чухлаа гэсэн. За 2 дугаар ишлэл дээр саравал номлогч хоосноос хоосон агаад хоосны хоосон бүгд хоосон ажээ гэсэн. Тэгэхээр энэ бүх зүйлийг Соломон бичсэн биз дээ. Номлогчийн үгс одоо сургаалт үгс Соломоны дуун гэдэг. Бурхны мэрэгүү ханаар бичсэн. Өмнө нь би одоо нэг радио сонсч ийсэн аль улс вэ гэдгийг сайн санахгүй байна. За нэг хүн орчуулж байсныг сонссон. Гэтэл би тэр улсын одоо дэд ерөнхийлөгч гэсэн. Би дэд ерөнхийлөгч болохоос өмнө Христ итгэгч байсан. Миний Христ итгэгч гэдэг нь мөнхөд байх нэр юм а гэсэн гой сонсогдож илээ. Христ итгэгч гэдгээр өмнөхөр сайргаж ярьж байсан. Тийм ээ, бид Христ итгэгч Бурхны хүүхэд юм. Одоо өглөөж гисэн бид нэр Бурхны хүүхэд байна. Би бол сайн мэдээг тараагч юм. Хүмүүсээ энэ сайн мэдээ тараагч номлогч хүн шиг л үлдэх хэрэгтэй. Зарим хүмүүсээс одоо дэлхийд гадаад сайн мэдээ тараагч. Одоо гадаад сайн мэдээг тараахын тулд Солонгосоос явсан 170 гаруй хүмүүс байна. За 4 хүн гэж бодсон ч 170 хүн гэх юм бол та бүхэн бодоод үзтээ хэдэн хүн байна. Тухайн одоо газар орны номлогч нар жигсэн түүнээс илүү олон хүмүүс байна. Би бол Африк. Би бол тэр өөр танигдаагүй тэр газар. Монгол юм уу эсвэл Филиппин, Мьянма, тийм ээ, Мексик. Тэр газар руу гэр бүлийнхнийгаа дагуулад сайн мэдээ тарагчаар явдаг. Үг хэлнж ойлгохдохгүй. Тэр хүнд хэцүү нөхцөл байдал донд өөхөх шийдвэртэйгээр ер нь тийшээ явдаг юм. Би сайн мэдээ тарагчаар явж чадахгүй ч гэсэн тэднийг явуул. Яаж хичээнгүлэн мөнгө олоод сайн мэдээ тараах тэр мөнгөнд нэвэрлэх хэрэгтэй. Хүмүүсээ сайн мэдээ тарагчны хүнийг илгээхэд ямар их мөнгө зарцуулагдав гэдгийг мэдэхгүй. Мөнгийг бодоод байх юм бол сайн мэдээ тарагчаар хүн явуулах аргагүй. Тэгээ үүнийг хэлэх юм бол та бүхэн мэл гайхах болно. Гэтэл үүнийг бид нэр чимээгүйхэн хийсээр л байна. Олон хүмүүс залбирч хичээнгүйлэн бизнес хийж мөнгө олж сайн мэдээ тараахад хэрэглэгдэх үйлсийг харамлалгүйгээр ихэр өргөдөг. Өөрийнхөө төлөө бол багыг хэрэглэж харин үйлчлэний бүгднийг өгдөг. Би түүнд их талархдаг. Өдөрт хүртэл хийсэн ажлаас илүү одоо бид бүхэн дэлхийн сайн мэдээ тараа гэж тунхагласан одоо 13 жил л болж байна. Одоо 74 орнд. Жилд хэдэн орноор өсөж байна. Би ч гэсэн ойлгохгүй. Энэ бол Бурхны хийж байгаа ажил юм.
За дэлхийн хэмжээнд сайн мэдээ тарааж байгаа хүмүүс биднээс өөр байгаа ч гэсэн одоо дэлхийн сайн мэдээг бидэн шиг ингэж ирч хүчтэй тарааж байгаа чуулган өөр яаж чарсан харагдахгүй байна. Бурхан бидэнд хамгийн сүүлчийн одоо дэлхийн сайн мэдээ тараах энэ ажлыг даалгасан юм шиг байна. Тийм учраас бид бүхэн өнгөрсөн сайн мэдээ тараахын тулд олон хүмүүс өөхөх хүртэл явсан байхад бид нар жигсэн одоо өөхөх шийдвэртэйгээр энэ сайн мэдээг тараа гэж бодож байна. Тийм учраас түүний хаанчлал зөв байдлыг хайхтун. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Тэгэх юм бол энэ бүхнийг л хийгээд явах юм бол үлдснэг нь бурхан хариуцна гэсэн. Үүн та бүхэн итгэж чадхаар байна уу? Надад бол итгэгдэж байна. Өөрийнхөө амьдралдаа үүнийг мэдэрч байгаа. Бурхан бол амлалтаа гарцаагүй сахидаг нэг юм. Амлалтаа итгэж чадахгүй, сахиж чадахгүй байгаа нь хүн л өөр юм. Яагаад итгэдэггүй юм бүү мэд. Бурханы үг байхад чинь. За тэгэл 34 дээрээс нарах юм бол маргааш нь өөртөө санаах тавдвал маргаашийн төлөө санаа бүзав. Өдөр бүрийн зөдөр өдөртөө хангалттай. Маргааштай санаа зовох шаардлагагүй. Маргааш гэдэг нь өөрийнх чинь биш. Энэ өдөр юу тохиолдохыг мэдэхгүй шүү дээ. Өдөр бүр өөрийнхөө хийж чадах зүйл түүнийг хийж явах хэрэгтэй. Маргаашд бол бурхан хариуцлагыг хүлээн. Харин мөнх цаг хугацаанд гэсэн бурхан хариуцлагыг хүлээн. Харин бид нэр маргааштай санаа зовох зүйлгүй. Би нэг сонирхолтой зүйлийг сонсон. Нэг зоогийн газарт очисон чинь нэг бичиг байна гэж байна. Маргааш үнгүй гэсэн бичиг байна гэж байна. Маргааш үнгүй гэсэн. Тийм учраас тэр хүн түүнийг хараад дараагийн өдөр нь очиад л өстой цадтлаа хоол идээд гарч ирсэн чинь хоолныхоо мөнгийг төлөөч гэсэн чинь үгүй эн чинь маргааш үнгүй гэсэн шүү дээ. Өчигдөр би ирчээд өнөөдөр ирсэн гэсэн чинь. Харин тийм ээ маргааш үнгүй гэдэг. Маргааш гэдэг нь бидэнд мөнхөд ирэхгүй байсаар одоо гэдэг нь чухал юм. Маргааш нь өөртөө санаа тавина. Өдөр бүрийн зөдөр өдөртөө хангалттай. Эн чи юу вэ? Сайн мэдээг дарааж эзний төлөө зовж амьдрснаар эн чинь хангалттай. Өөрийнхөө төлөө зовж зүдэрч байгаа бол тэр чинь ерөнхийдөө хараал гэсэн. Харин өөрийнхөө хөдөлмөр зүтгэл бүхий л зүйлээ зориулан эзний сайн мэдээг дараахын тулд бурханы зөв байдлыг хэрэгжүүлэхийн тулд гэвэл тэр чинь хангалттай зүйл гэсэн. Үнэхээр талархууштай зүйл гэсэн. За тийм учраас сайн мэдээний төлөө хичээнгүйлэн амьдраад байх юм бол эзэн дүүргэж өгнө гэсэн. Та бүхэн үүнийг хийгээд үзгээд байхад Бурханы үгийг бурхан өөрөө хариуцсан шүү дээ. Яг энэ үгийн дагуу л болно. За би бол энэ үн итгэдэг учраас бүрэн итгэлтэйгээр хэлж чадна. Надаар зогсохгүй олон хүмүүс энэ үгэнд итгэж үүний дагуу үйлддэг. За Филиппой 4-р бүлгээс харъя. Филиппой 4 Филиппой 4 14-р эшлэл 1329-р утас Филиппой 4-ийн 14 Гэсэн ч та нар зовлонгоос минь хуваалцахдаа сайн байсан. За Филиппой сайн мэдээний анхан үед намайг Македониос явсны дараа авах хөвгийн хэрэгт ганцхан та нараас өөр нэг ч чуулган оролцоогүй Филиппойч та нараа өөрсдөө бас мэдэж байгаа. Тессалоникч хүртэл та нар нэгээс илүү удаа надад хэрэгтэй юмыг маань илгээсэн. Би бэлгийг нь ирж байгаа юм биш. Харин та нарын үнэлгийг нэмэгдэж буй үр ашгийг ирж байна. Гэвч би бүгдийг хүлээн авч хангагдсан. Би Эпафродитос та нарын юмсыг хүлээн аваад дүүрэн байна. Бэлэгч нь бурханд таашаагдах тааламжид тахилва анхлан өнөр юм. 19-р эшлэлийг хамт уншийе. Миний бурхан алдардах баялагаараа Христ Есүс дотор та нарыг хэрэгтэй бүхнээр чинь хангана. За энэ үг бол Илж Паул Ромд сайн мэдээг тарааж угаад шоронд хоригдож байх үедээ 2 жилийн хугацаанд одоо хоригдож байх хугацаанд эцэстээ сайн мэдээний төлөө хоолойгоо ирчүүлж өгсөн. За шоронд байхдаа Филиппой чуулганд явуулсан загтал байна.
Үйлээс 16 дээрээс харах юм бол Илч Паул Филиппойд очиж сайн мэдээг тарааж угаад тиймээ ташуурдуулж гүн шоронд хоригдож үхэхээ шахаж угаа дахиад суллагдаад гарч ирсэн байдаг. Энэ Филиппойд аврагдсан итгэгч нарын төлөө чуулган эхэлсэн. Энэ Филиппойн итгэгч нар өөрсдөд нь сайн мэдээг тараасан Илч Паул эцэг хүртлээ хайрлаж, хүндэлж, эцэг хүртэл тусалсан хаан чадсан байсан бай. Филиппойн итгэгч нар Илч Паулын төлөө залбирч Паул болон Филиппойчуудын хооронд Эпафродит гэдэг хүн одоо сүүлийн үед одоо холбооны хэрэгсэл болж одоо орчин үе шиг ямар нэгэн харилцааны хэрэгслүүр байна уу, утас байна уу юу ч байгаагүй шүү дээ. Хүн одоо өөрийн биеэр ирж очин Илч Паулын мэдээг дамжуулж Филиппойчууд тиймээ Илч Паулын төлөө залбираа зогсохгүй сайн мэдээ дарахад байнга тусалсан. Тийм учраас зовлонгоос минь хуваалцахдаа та нар сайн байсан гэсэн. Илч Паул сайн мэдээг тарааж байгаа ташуурдал шоронд ороод өгөх шахсан Филиппойчууд хамтдаа одоо ташуурдуулсан гэсэн үг үү, шоронд орсон гэсэн үг үгүй шүү дээ. Зовлонгоос минь хуваалцсан гэдэг чинь Илч Паул сайн мэдээг тараах тэр зовлонд Филиппойчууд хамт оролцож байгаа. Залбирч Илч Паул сайн мэдээг тараахад тасралтгүй эд хөрөнгөөр дэмжиж явуулдаг байсан. Тийм учраас оролцохдоо сайн байсан гэсэн. Филиппойчуудаа сайн мэдээний анхан үед Македоноос явсны дараа авах үхийн эрэгт ганцхан данараас өөр нэгж чуулган оролцоогүй. Та нар мэдэж байгаа гэсэн. Илч Паул сайн мэдээг тарааж харин тэд нар Паулд хэрэгтэй зүйлсээр тусалсан. Энэ оролцсон чуулган та нараас өөр байгаагүй. Яагаад ганцхан Филиппой чуулганд игсэн юм бэ бүү мэд. Энэ хачирхалтай хэрэг юм. Аврагдсан хүмүүс хүртэл эзний төлөө хичээнгүйлэн амьдрдаг хүн байх юм бол аврагдлаа гэсэн хэрнээ эзний төлөө амьдрахтаа харам зан гаргаж зүгээр л өөрийгөө л боддог. Хуваа хичээсэн, өөрийгөө бодсон. Энэ бол итгэлийн амьдралыг сөрж амьдарч байгаа юм. Тессалоникч хүртэл та нар нэгээс илүү удаа надад хэрэгтэй юмыг минь илгээсэн. Тессалоник сайн мэдээг тарааж агаад бас үхэх шахсан тохиолдол байсан. Тэр үед ч хүртэл нэгээс ч илүү удаа хэрэгтэй юмыг мань илгээсэн гэсэн. Би бэлгийг нь ирж байгаа юм биш ээ. Надад байнга туслаад хаа гэсэн үг биш ээ. Харин та нарын үнэлгээ нэмэгдэж үр ашгийг ирж байна гэсэн. Филиппой итгэгч нар сайн мэдээг тараах энэ Паулд туслах ажил нь энэ Филиппойчуудад ургах үр жимс байхгүй юу? Бурхны өмнө үзэгсэнтэй үр жимсийг дэд ургуулж байгаа. Тийм учраас би бүгдийг хүлээн авч хангагдсан. Илч Паул шоронд хоригдсан байгаа хэрнээ. Юу хүлээн аваад хангалуун байгаа юм бэ? Паул идэх юм, өмсөх юм байсан. Амьд байгаадаа баярлаж талархсан. Шоронд хоригдож байгаа хүнд бүх зүйлээр хангагдсан гэдэг нь юу гэж ойлгогдож болох вэ? Илч Паул Филиппойн итгэгч нарт бэлгийг загтал илгэнгээ. Та нар баярлагтун, би дахин хэлье, баярлагтун. Гэхдээ эн чин шоронд хоригдоод өөхөх гэж байгаа хүн гадна талд байгаа хүндээ баярл би дахин хэлье, баярл гэж. Өөхөж байгаа хүн тийм ээ амьд хүннийг тайвшруулна гэвэл чин сонирхолтой зүйл биш гэж юу? Илч Паул Есүст итгэгч хүмүүсийг барьж аваад алахын төлөө хөөж явсан хүмүүс. Гэтэл Бурхан түүнийг нугалж аварч Шинэ гэрээний 14 номыг бичүүлж агуу илчээр босгосон. Илч Паул бол эзний сайн мэдээний төлөө зовхохдоо үнэхээр баяртай талархсан. Өгсөн ч тэр баярлаж байгаа. Би бүгдийг хүлээн авч хангагч үргэл сэтгэл хангалуун байдаг байсан. Эпафродитос та нарын юмсыг хүлээн аваад дүүрэн байна. Энэ Филиппой итгэгч нар Эпафродитосоор дамжуулан Паулыг шоронд байх үед нь хэрэгтэй юмыг нь явуулсан байна. Бэлэгч нь та нараас хүлээн аваад би дүүрэн байна. Бэлэгч нь Бурхан даашаагдах тааламж тахилва анхлын үнэр юм аа. Филиппойн итгэгч нар Паулийн төлөө залбирч Паулийн сайн мэдээ тараах ажлын төлөө хамтдаа зүтгэж тусалж байгаа нь
Энэ нь бурханд таашаагдах тааламжид дахил анхлын үнэр юм а гэсэн. Бурханыг баярлуулдаг зүйл юм а. Бид бүхэн өөрийн биеэр сайн мэдээг тараахаараа тэр гадаад руу явж чадаагүй байгаа ч тэр ажлын төлөө залбирч тэр ажлын төлөө тэр зовлонтод хамт оролцох юм. Өөртөө хэрэглэх, өөртөө идэж уух, өөрийгөө сайхан амьдруулах тэр зүйлдээ харамлаж харин үлцнийг хөрөнгө оруулах үед энэ чинь бурханыг харахад тааламжид дахил анхлын үнэр юм. Би та бүхэнд дахин хэлье. Аврагдсан хүмүүст би мөнгө оллоо. Миний халаасан доо энэ миний мөнгө гэж бодлох уу? Эзэн миний биеийг сүнсийг өөрийнхөө зүсаар удалдан авсан. Тэгвэл энэ сайн мэдээ тараах ажилд өөрөө хөдөлмөрлөд олж байгаа энэ мөнгө эн чинь юун өөрийн чинь мөнгө байх юм бэ? Есүсийн цус төрөгдсөн мөнгө байхгүй. Үнэн дээр эзнийх юм. Би болон гэр бүлийнхэнтэй бол хамгийн бага даг зайлшгүй хэрэгтэй зүйлсээ л хэрэглээд хэрэгцээнээс давсан зүйлээ зарлагдах нь бурхныг харахад зохистой зүйл биш. Илүү хэрэгтэй газар гэж байна. Бид нэр одоо гар утсаа цэнэглээд л ноутбукийг чиргэлж байна. Цэнэглэсний дараа одоо цахилгаан батарейтай янз бүрийн зүйлсийг хэрэгэлдэг шүү дээ. Хичээнгүлэн ажилд яваад л хөдөлмөрлөд олж авсан эд хөрөнгө. Энд чи хөдөлмөрсний үр ашиг нь. За энэ тэгвэл олж авсан үр ашигаа яаж зарцуулах вэ? Энэ юуны төлөө хөдөлмөрсөн зүйл вэ? Гэтэл энэ олж авснаа хийдими юм зарцуулчих юм бол хоосоо өнгөрнө гэсэн үг ойлгож байна. Хамгийн эрхэм үнэтэйгээр одоо үүнийг хэрэглэх ёстой. Тэгэхээр чинь мөнгө олохоос илүү зөв зохистой хэрэглэн гэдэг чинь илүү чухал хэцүү асуудал. Би бол мөнгийг зүгээр хамаагүй хэрэгэлдэг хүнийг харах юм бол сэтгэл маань зүгээр зүсэгдэг шиг болдог. Хэлж чаддаггүй болно. Энэ олон биш шүү дээ. Ингэж болохгүй дээ. Үүнийг сайн мэдээний төлөө тараахад хэрэглэх юм бол хэрэгтэй шүү дээ. Гадаад руу очиод үзэх юм бол тэр чуулганы байранд гэсэн Эквадорт би очиж үзлээ. За сүмийн байр, чуулганы байр одоо нээлт хийж байгаа гэж байгаа юм очиж семинар хийгээд нээлтэнд нь оролцсон. Нэг нь бол их том сүмийн байр. Гэтэл одоо мөнгө их зарцуулахгүй гэдэл тийм ээ. Тэгээд дөнгөн данган дээврийн тавиад л ингээд авчихсан. Дахиад нэг газар очисон, хөдөө очисон жижигхэн газар. Тийм ээ. Шавар ханийн гэсэн шавар даагүй мэдээ сүрлэн дээгүүр энэ төр гэсэн. За тэгээд одоо энэ тэрнгөрийн шуу ниссэн онгорхоо яах чаргагүй л одоо агуулга маягийн юм байгаа юм. Гэтэл бүгд л одоо тийм ээ костюм өмсчихсэн, зангаа зүүсчихсэн, одоо хөлс нь гоожчихсан, баярлцгаасан байгааг харсан. Одоо ойлгох шахсан. Гэтэл Солонгост бол илүү их ялцал, илүү их мөнгөийг ороод л тийм ээ, илүү гоё чимэглээд л мэдээж сайн мэдээг тараахын тулд яг энэ чуулганы байрж гисэн цэвэрхэн байх хэрэгтэй, засч янзлах хэрэгтэй. Гэтэл хэрэгцээнээс давсан зүйлээр гоё чимнэ гэдэг чинь надад бол зохисгүй зүйл байна. Гадаад руу гараад очиод үзэл дээ. Үнэхээр уйлмаар байдаг байхгүй. Энэ сайн мэдээг тараахад бид бүхэнд байгаа хэрэгтэй эдгээр зүйлсийг тэр чухал ажил зарцуулж болохгүй гэж юу? Тэр чинь бурхныг харахад бол тааламжид дахил анхлын үнээр бурхныг баярлуулдаг зүйл юм а гэсэн үг. Тийм биз дээ энэ чинь. 19-р ишлэл дээр миний бурхан алдардах баялагаараа Христ Есүс дотор та нарыг хэрэгтэй бүхнээр чинь хангана. Филиппоийн итгэгч нарт ерөөл тавьж залбирч байгаа юм. Миний бурхан алдардах баялагаараа Христ Есүс дотор та нарыг хэрэгтэй бүхнээр чинь хангана. Тэгэхээр та нар өөрийнхөө юмар сайн мэдээний төлөө ингэж золиос гаргасан сайн мэдээний зовлонд хамт оролцсон юм чинь бурхан эцэг алдардах баялагаараа бурханд бүх зүйл дүүрэн байгаа. Гэтэл тэгэхээр та нарт хэрэгтэй бүхнээр чинь хангана гэсэн. Бид бүхэн эзний төлөө хэрэглэх юм бол эзэн бидэнд буулгаж өгдөг байна. Энэ бол үнэхээр тийм, энэ нэг төрлийн амлалт. Би бол үнэхээр үүнд итгэж байгаа. Миний амьдрал дахь тэр туршлага туулсан юм бүхнээрээ би үүнийг үргэлж мэдэрдэг. Би эзний төлөө бүхий зүйлээ золиослох юм бол эзэн надад хэрэгтэй бүх юмыг өгдөг. Бид бүхэнд өгсөн бурхны амлалт юм энэ.
Эн чинь Бурхны хүүхдийн хийх ёстой ажил байна. Амьдралдаа хийх ёстой хамгийн дөрөвний зүйл юу вэ? Эхлээд гэж байна. Эхлээд Бурхан эцэгтэй үйлчилж, эхлээд эзний сайн мэдээг тарах, Бурхны хаанчлал ба зөв байдлыг тунхаглах энэ ажил дуулууртай авах юм бол хэрэгтэй зүйлийг Бурхан дээрээс бидэнд буулгаж дүүргэж өгнө. Хэрэгтэй бүхнээр чинь хангана гэсэн. За энэ үг бол та бүхэн сэтгэлдээ бүр хадагдах хүртэл, биелэгдэх хүртэл тасралтгүй үүнийг сонсох хэрэгтэй. Сонсчоод мартчих юм бол нэмэргүй. Та бүхэн үүнийг ухаарах юм бол та бүхний амьдрал шууд өөрчлөгдөн Христос шүүнийхээ хуваар. За тэгээд одоо эрч хүч бэлгдэг. Гэхдээ бүн чинь Бурхны ерөөл дотор амьдэрдэг. Үүнийг мэдэрч эхлэх юм үүнээс илүү баяр хөөр гэж үгүй. Би эзний төлөө амьдрах юм бол эзэн надад тусалдаг. Тэгэхээр өөрийнхөө шуудаг Бурхны шуудагаар сольчих хэрэгтэй. Би эзний төлөө амьдрах юм бол эзэн миний бүх зүйлийг хариуцах юм. За Бурхны хүүхдийн хувь зөв зохистой амьдрах нь юу вэ гэдгийг хойштоо тасралтгүй хэлж өгье гэж бодож байна. Тэгэхээр та бүхэн хойштоо ч гэсэн үгийг сураад цуглаанда бити таслаараа гэж хүсэж байна. Залбирцгаая. Энэрэнгүй бидний Бурхан Аава, Бурхан таны тогтоосон энэ төгсгөлийн үед бид бүхнийг аварч өгч энэ ертөнцөөс бид нарыг ариунаар тусгаарлаж Бурхан хамт байн ажиллаа явуулдаг эзний бие болсон чуулган дотор үгэн дотор нөхөрлүүлж эзэнд үйлчлэн бие биенээ хайрлаж сайн мэдээг таран амьдруулж байгаа нэгүсэл тань талархаж байна. Бид бүхнийг Бурханы хүүхэд болгон Бурханы хүүхэд болох эрхийг өгч мөнхийн тэрхүү хаанчлалыг өв болгон бид бүхэнд амлаж үлдсэн амьдралдаа Бурханы захирамж хамгаалалтанд дээр амьдруулж байгаа талархаж байна. Эхлээд Бурханы хаанчлал болон зөвхт байдлыг хаа гэсэн энэ эрхэм эзний үг болон амлалд идэхэд үлдсэн амьдралдаа жинхнээсээ Бурханы зөвхт байдал хаанчлалын төлөө Бурханы хүүхдийн хувь зохистойгоор амьдрахаар удирдах бид бүхэн үлдсэн амьдралдаа бүрэн Бурханы таны үг хүч чадалд найдан зөвхөн Бурхан танд алдрыг өргөн дуулууртай амьдрч чадхад тааслаарай. Манай ахын дүүс нарын гэр бүл болгонд хийж байгаа ажил бүрийг нь та өрөөж Бурханы хүүхдийн хуваар эзэнд үйлчлэн амьдрахад дутх зүйлгүйгээр та удирдаарай. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен.